За өнөөдрийн ярилцлагаараа хэдүүлээ эрх зүй болон буюу хууль гэдэг сэдв мэргэжлэр ярилцах байгаа. Тэгээд манай өнөөдрийн хоёр оролцогчийн маань эхнийх нь бол Буйна. Буйна 2019 онд Штатс exam буюу 1-р улсын шалгалтаа өгөөд эрх зүйч мэргэжлэр төгссөн байгаа. Одоо Delivery Hero-д хуульч зөвлөхөөр ажиллаж байгаа. Харин оюун маань болохоор Германы HWR гэсэн Берлиний их сургуулийг эрх зүйч бакалавр зэрэгтэй тэгээд Сенатын засаг захиргаанд ажиллаж байгаа Берлинийнхаа мэргэжил. За ингээд өнөөдрийн эхэнд болохоор манай ярилцагч нар маань нэг өөрсдийнхөө мэдээллийг хүргээд тэгээд сүүлд нь оролцогч нарын зүгээс тавьсан асуултанд хариулаад тэгээд дуусгах байгаа. Тэгээд асуултууд байх юм бол яг ярьж байгаа сэдвүүдэд тохирч байгаа юм бол шууд хариулаа явуулчихна. Хэрвээ арай жоохон ташаа асуулт байх юм бол сүүлд нь хариулнаа. За ингээд манай хоёр оролцогч яагаад мэргэжлийг сонгосон талаараа жоохон ярилцаач. Тэгээд энэ мэргэжлийг сонгож байхдаа юу гэж бодож исэн, юу гэж төсөөлж исэн гэд яг одоо яг 10 жилийн төгсөд яг юу бодогдчихсэн талаараа хэлээч. Тэ чи эхлэх үү? Намайг Буйна гэдэг. Тэгээд миний хувьд болохоор яг анх 10 жилийн төгсчүүд яг юу сурахаа байсан мэдэхгүй байсан. Яг би яг хуульч болмоор байна гэдэг ч юм уу те яг хууль сурмаар байна гэсэн тийм мэдрэмж яг анханасаа бол байгаагүй. Тэгээд жоох мэдгүй явж байгаад яг төгсөх болоод тавьсан чинь манай аав өөрөө хуулийн хүн болохоор чи ер нь хууль ч юм уу те эрх зүй сонирхоод үзэхгүй мүү гэдэг тэгэж аюух зөвлөгөө өгч байсан. Тэгээд тэрний дагуу би яг Humboldt их сургуульд материалуудаа өгөөд тэгээд ер нь энэ замыг төлж эхэлсэн. Ямар ч аав тэгвэл үлгэрчээ болоод хуульч мэргэжил ямар гэдгийг ерөнхийдөө харуулцаасаа болохоор гадарлаа тэгээ сонгосон биз те. Тэг яг манай аав одоо хуулиар нэг ажилтгүй л те. Гэхдээ ер нь яг хууль сурцсан байхад бол амар тийм зүгээр яг бүх юмны тийм basic юмныг сурдаг гэдэг. Тэгээд өөр газруудаар өөр одоо заавал хуулиар биш өөр юмд өөр компанид ажиллах бас агуу дажгүй гэдэг тэгж хэлжсэн. Тийм. Тэгээ яг ямар компанид бас аавч яг тэрнгөр юу хэлээд байсан бэ гэдэг дараа нь та хоёр яг ажлын жишээ хэлж болно шүү дээ. Окей. Тэгвэл оюун маяг юу гэж бодож байсан бэ? Би бас нэг амар за хууль эрх зүй сурыг гэж бас нэг бодоагүй. Гэтэ ер нь надад бол амар тийм сонирхолтой санагддаг байсан л та анханасаа. Ангаах юм уу хууль эрх зүй гэл нэг хүмүүс чинь ээж аавд нэг тэгдэж штэ. Тэрийг бодоод за ер нь өөрөө ч гэсэн гайгүй сонирхолтой. Тэгээ манай яг сүүлийн жил 12 дугаар ангид нэг тийм юу ордог байсан. Business law маягаар одоо хүнтэй гэрээ хийхээр одоо байгууллагатай гэрээ хийхэр ч юм уу яах ёстой вэ гэдгийг зүгээр анхан шатны юм зааж исэн. Үед надад амар таалагдаа. За би иймэрхүү юм ер нь хийхэд гой санагдсан юм байна. Юм гоё юм байна гэдгийг би орсон евро хууль эрх зүй рүү орсон л доо. За оюун маань 10 жилийн Германд хэлв. Яг би 10 жилийн Германд байсан. Тийм тэнгууд яг Германд ч гэсэн яг мэргэжилтэй холбоотой бас тийм одоо проект бах юм уу эсвэл тиймэрхүү хичээлүүд орсноор бас туршилт ямар ч хэсэг хийгээд үзсэн байсан байна. Тэгээ тэр салбар дээр жоохон туршлага харамлуулаад. За окей. Тэгвэл ерөнхийдөө хэдүүлээ яг Германд хуулиар сурахад ямар байдаг талаар ярилцъя. Тэгэхдээ тэрнээс өмнө болохоор та хоёр төр өөрсдийнхээ яг нэг програмын жоохон ялгааг гаргаад өгвөл яг зүгээр ах манай сонсогчдод. Буйна болохоор улсын шалгалтанд бэлдсэн. Ер нь бол тэр нь илүү түгээмэл байдаг. Гэхдээ оюумаа болохоор арай богино хугацаанд сурж болдог. Ер нь хүмүүсийн одоо монгол хүмүүсийн чихэнд арай наалтсан бакалаврыг маань хийсэн байгаа тийм ээ. Тэгээд яг ялгаа нь юу вэ гэдгийг төр зур тайлбарлаач. Яг уу ялгаа яг юу вэ гэхээр яг анхнаасаа одоо би өмгөөлөгч болъё те эсвэл шүүгч болъё, прокурор болъё гэдэг яг тийм сонирхолтой сурвал Германд бол яг 2 улсын шалгалт өгөх ёстой байдаг. Тэгээд ер нь бол эхнийхээ өгчөд одоо 5 жил ер нь бол 5 жил сураад эхний шалгалтаа өгдөг. Тэгээд тэрний дараа traineeship гэдэг 2 жил шүүх мөнхөд ажиллаж агаад 2 дахь улсын шалгалтаа өгөөд яг өмгөөлөгч болдог. Тэгээд өмгөөлөгч, шүүгч, прокурор болж болно гэсэн үг шүү дээ. Хоёулын шүүхийн урд хүнийг ингэж өмгөөлдөг ч юм уу хамгаалдаг. Яг тэгэж гарахын тулд яг 2 улсын шалгалт өгөх хэрэгтэй байдаг.
Харин яг тэр мэргэжлүүдээр явахгүй гэх юм бол тэгвэл оюун. Тийм тэгвэл минийх болохоор яг заавал би өмгөөлөгч, шүүгч болохгүй зүгээр би одоо компанид хуулийн чиглэлээртэй хуулийн тасагт нь ажиллая гээд одоо тэгж бодох юм бол бакалавра хийж болно. Тэгээ бакалавра хийсний дараа бас магистртаа явж болно. Тэр нь 2 жил. Тэгээ нийтдээ яг 5 жил сурч байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээ ер нь бол тийм contract manager ч юм уу, гэрээний менежер эсвэл янз бүрийн гэрээ бэлтгэхтэй бүх юм дээр одоо хуулийн тасагт нь ажиллаж болно гэсэн үг. Зөвхөн тэр чиний ярьдгаар шүүгч өмгөөлөгч болж болохгүй. Тэхийн тулд заавал улсын шалгалтаа хуулийн юм өгсөн байх хэрэгтэй. Окей. Тэгвэл нэгэн хэрэг ихсэн юм чи яг үнзгийг ярьж. Тэгээд одоо бакалавртаа төгсчих юм бол яг бүрэн ялгаагүй хуульч мэрэгчлээ гэдгээ одоо олон улсад танигдаад явна гэсэн үг үстэй тий? Тийм. Тэр бол тийм. Юу нь бол хуульч гэсэн үг. Тийм, хуульч гэсэн. Гэхдээ яг хамгийн сүүлд нь яг хүнийг өмөөрч өмгөөлөгч болж болохгүй гэсэн шүүгч болж байна. Одоо яг улсын үндсэн хуулийн цэцмэдтэй ажиллаж болохгүй гэсэн үг байна шүү дээ. Яг хуультай холбоотой. Яг ажлын гэвэл нэг туслахаар тиймэрхүү. Гэхдээ яг тийм. Гэхдээ яг бас Германд бол ингээд би бол эхний улсын шалгалтаа одоохондоо өгсөн байгаа. Тэрний дараа за ер нь аягүй сурцсан би нэг тийм өмгөөлөгч болмооргүй байна гэдэг ч юм уу тий. Тэгэхээр би одоо энэ чинь ингээд цаашдаа сурахгүй энүүгээрээ яг зүгээр ажиллаад явж болно бас. Тэгээд явандаа өөрөө шийдэж болно. Эсвэл 2-3 жил ажилласны дараа за ер нь энэ хоёр дахь шалгалтаа өгчүүл зүгээр юм байна гэж бас аягүй хүмүүс гэж боддог. Тэгээд манай яг Монгол хүүхдүүдэд зориулж хэлэх юм бол Герман улс л улсын шалгалтаа байсан. Тий өөр улс байгаа юу? Ер нь бол яг ихэнх улсууд яг яадаг юм бэлээ. Одоо Европт болохоор bachelor master гэж явчаад тэгээд яг bar exam гэдэг бас нэг тийм дараа нь яг хуульч болох тийм шалгалт өгдөг юм лээ. Тэр нь яг энэ Германы 2 дахь улсын шалгалттай ер нь бол тийм эквивалент гэж юм. Окей. За тэгвэл хэрэлээ бүтцийн талаар ярья. Буйнасаа хэлсэн штэ штат экзамен хийхин тулд сурдаг гэдэг тийм ээ. Тэгээд 5 жил яг сурахдаа нэгдүгээр семестрээс авахуулаад ерөнхийдөө нэг ингээд товч ингээд танилцуулаач яг үйл явцыг нь тэгээ хиндээ хийхдээ чиглэлээс орж байгаа. Тэгээд ямар шалгалтууд өгдөг гэх мэтчлэн. За яг ингээд энэ ч улсын шалгалтаа өгөхдөө ер нь бол Германы ерөнхий хуулийг үздэг. Тэр нь болохоор яг 3 том эрх зүй салбарт хуваагдсан байдаг. Тэднэр нь болохоор иргэний хууль, эрүүгийн хууль, тэгээд ерөнхий захиргааны хууль гэдэг яг энэ 3 том салбартай. Тэднэр дотроо тэгээ бас аюул хэмжээ хуваагдаад явсан байдаг. Жишээлбэл иргэний хууль гэвэл дотроо компани хууль ч юм уу тий ажлын талаар гэр бүлийн тухай хууль тий ер нь бол аюул тийм дотроо бараг 7 секцэр ингээ хуваагдсан байгаа. Тэгээд эхний семестр болохоор эхний 2 семестр нь болохоор яг Grundstudium гэж нэрлэдэг. Тэр нь болохоор бакалаврын судалгаа гэж монголоор орчуулагдсан байлээ. Тэгээд 2 дахь жилдээ яг Hauptstudium гэдэг арай гүнзгийрүүлж өмнөдөө үздэг. Тэгээд Humboldt болохоор 3 дахь жилдээ яг мэрэгшил гэдэг нэг одоо мэрэгшил гэж илүү одоо яг ерөнхий хуулиас гадна илүү finance талтай ч юм уу тий гүнзгийрүүлж нэг жил өөр хууль сурдаг. Тэгээд энэ 3 жилээ төгсчөөд 3 жилээ үзчихэд жил хагас яг улсын шалгалтаа бэлддэг эхний улсын шалгалт гэдэг. Тэр нь ер нь бол эхний 2 жилд үзсэн бүх юм шалгалт танах яг 5 жил сурахын 3 жил нь яг юм уу үзчихэд тэгээ жил хагас нь шалгалтандаа бэлдсэн юм биш тий. Ер нь бол 4 жил хагас техник хүмүүс тэгэл 5 жил ч юм уу тий. Тэгээ дундуур нь бас гадаад мадад явсан бол 6 жил. Тэгээд эхний улсын шалгалтаа ер нь бол яг цагтаа өгөх юм бол 3 удаа өгч болдог. Гэтэ яг одоо энэ 4 жил хагастай амжихгүй бол ер нь бол 2 удаа давтаж болно. Тийм. Манайх болохоор бакалавр чиний яг сайн хэлсэн тэр 3 том одоо хэсгүүдээ ш тавиулын тэ эрх зүйн хэсгүүд тэр бүгднийг бас үздэг.
Тэгэл дотроо хөдөлмөрийн хууль, хөдөлмөрийн тухай хууль, гэр бүлийн тухай хууль гэл тэгээ дээрэс нь Европын эрх зүй там чамдаас ордог шүү дээ. Тэгээ өөрөө л үндсэн хууль гээл Германы үндсэн хууль гээ бас бүгднийг үздэг. Гэхдээ хамгийн сүүлд нь яг 3 жилийн дараа юу бакалаврынхаа ажлыг бичээл, диплом бичээл тэгээл дуустдаг. Улсын шалгалт гэж байхгүй тийм. Амар адилхан тий. Ер нь бид хоёроос бие биентэйгээ ярьдаг биш. Танах юу үзэж чинь, манайх юу үзэж чинь гингүүд. Дандаа адилхан юмнууд. Тэгээ шалгалтаа бас 5 цаг бичдэг нэг шалгалтыг. Тэгээ танахаас 5 цаг бичдэг тийм. Тэгэхээр яг тийм нэг өөрчлөлт яг уу яг надаа юу санагдсан гэхээр яг анханасаа би зүгээр хууль одоо их зүй сураад өмүүлэгч болохгүй шүү дээ тий. Тэгэхээр яг ингээ бакалавр хийхдээ би одоо ерөнхий захиргааны хуулийн талаар одоо шууд тийм тэр тал дээр дараа нь ажилламаар байна гэвэл яг бакалавра тэр талаар хийвэл надад илүү амар санагдсан. Тэгвэл яг бүтэн тэр Германы ерөнхий хуулийг үзэхгүй яг сонирхож байгаа юм уу зөвчж байгаа болохоор тэр нь бас айгүй тийм одоо би ингээд бакалавра дуусаад магистра эхлэх гэвэл би яг тэрэн дээрээ харж байгаа. За би одоо тийм нэг компанид хуулийнхын тасагт ажилламаар байна уу тэгвэл би иргэний хуулийн талаар магистра хийж болно. Эсвэл би нэрээ ерөнхий захиргааны тэр хуулийг одоо тийм захиргаанд ажиллаж байгаа хүн тэрэндээ хиймээр байвал би бас тэрнийхээ магистр хийж болно гэх тэр нь жоохон тийм давуу талтай. Арай хурдан дуустдаг тийм. Яг сонирхсан юмараа шууд сураад. Гэхдээ яг буйнашиг улсын шалгалт одоо 5 жилийн хугацаанд өгсөн ч гэсэн цаашаага мастер бол хийж болдог тийм. Болно. Тийм тэр нь болохоор яг LLM гэж нэрлэдэг. Тэр нь юу нь бол ихэнх хүмүүс гадаад явж хийдэг юм. Америк ч юм уу тий, Англи ч юм уу. Тэгээд 1 жил 2 семестр гэдэг 1 жил. Тэгэхээр Германы одоо хуульчийн зэрэг нь бас олон улсад ч гэсэн хүлийн зөвшөөрөгдсөн байдаг гэсэн үг үү? Тийм. Окей. За тэгээд энэний талаар өргөлүүлээд ажлын салбарын талаар ярихтаа гүнзгийрүүлээ. За тэгвэл танаа одоо ангид ороход шаардлагууд нь адилхан байсан уу? Ямар байсан бэ? Ер нь их герман сургуулиудад ойлгомжтой шүү дээ. Тэгээ 10 жилийнхаа төгсөлтийн хэлний диплом гэсэн одоо жирийн бүрдүүлдэг материалуудаас гадна та нараа шаардлагатай зүйл байсан уу? Байгаагүй. Тийм надад бас байгаагүй. Яг 10 жилээ төгссөн. Тэр нөгөө 10 жилийн дундаж дүн гэдэг numerous clauses гэдэг тэр нэг айгуу чухал. Яг аль хотод ямар сургуульд ормоор ингэсэн шалгалт тайлбар. Ер нь эрх зүй чинь бас Германд айгуу олон одоо залуусуудын сонирхлыг татсан ер нь арай том програм хөтөлбөртөд ордог тийм. Ялангуяа Берлин, Heidelberg, Hamburg гэр айгуу тийм нэг бол том хотууд эсвэл яг тийм яг хууль тал дээр айгуу тийм өндөр сургуулиуд тийм айгуу өндөр тийм онолтой гэж боддог. Тийм. Ер нь тийм numerous clauses гэдэг нь болохоор яг сонсогчдод тайлбарлахад одоо өмнөх дугаар дээр ч гэсэн хэлжсэн ангаах ухаан ч гэсэн ингээд айгүй олон хүмүүс орох сонирхолтой байдаг болохоор дөнгүүдээс нь хараа шигшчиж оруулдаг. Ерөнхийдөө Монголд ч гэсэн төстэй л байдаг л да. Гээшийнх нь оноогоор нь чагсааж аваад оруулцдаг. Гэхдээ Германд яг бас зарим одоо нэг их олон хүмүүсийн сонирхтгүй мэргэжлүүдэд болохоор дүн нь хамаагүй тэгээ оруулцдаг байхгүй юу? Тэгээд ямар ч 10 жилийнхаа одоо Германыхаа B2 хийсэн тохиолдолд одоо Монголын хувьд ч гэсэн ярих юм бол зүгээр хэлний шаардлага бүх юм хангаж байгаа зүгээр дүн хамаагүй оруулцдаг хичээлүүд байдаг бол одоо хууль эрх зүйд бол сайн дүнтэй хүмүүсийг л авдаг гэсэн үг. Тэгээд за тэгвэл ингээ ямар ч хэсэг орчод гэхдээ дүн гайгүй байхад гайгүй юм байна. Тэгээд шалгалтууд нь хэр хүн санагдсан бэ? Ихэвчлэн ганцаараа бэлдэж гин үү? Эсвэл хичээлээ сайн хийгээд явж байхад амархан уу? Эсвэл багаараа их бэлддэг байсан уу? Тэгээд хэр их тогтмол авагддаг байсан бэ? Ер нь одоо өдөр тутмын чинь амьдрал дандаа зүгээр хичээлээ хийгээл өнгөрдөг байсан. Яг л ерөнхийдөө бол хууль яг ангаах манай сонсогч бас ойлгох хэрэгтэй. Германд айгу яалтчгүй хүнд хичээлдээ ордог. Тэгээд номын санд бол хуульчдын номын сан бол үргэлжлэл дүүрэн байж идэг. Зарим одоо ангиуд бол зүгээр шалгалт төхөөл ирэхээр дүүрдэг болвол уйлчдын номын сангууд бол үргэлж дүүрэн байж идэг. Тийм учраас яг хичээлийн одоо тэр ачаалал хэр талаар ярилцаач. Тийм хэлэхгүй. За манайхд бол яг үнэндээ анх орж байхад би тийм амар хүнд гэж өрөөсөө төсөөлж байгаагүй.
Тэгээд за шалгалт одоо нэг сарын дундуур болно гэвэл би нэг тий 12 сард хийж эхэлдэг ч юм уу нэг тийм байсан. Тэгээ айгуух эхэндээ айгуу мод үнтэй ч юм уу тий ер нь бол 1-2 унжсан. Тэгээд тэрнээсээ сураад ер нь бол тийм амар бол биш. Тэгээд яг анхнаасаа л яг ингээл хийсэн үдсэн хичээлээ тавтаал явах хэрэгтэй. Тэгээд ялангуяа дараа нь яг ингээд жил хагас тий жил сургуулиас шалтгаалаад улсын шалгалтандаа бэлтгэхдээ бол ер нь бол өдөр болгон номынсаа ордог. Тэгээд багш нар бол яг ажил шиг 7 хоногт 40 цаг ер нь бол хичээлийн хийх хэрэгтэй гэж ярьдаг юм. Улсын шалгалтыг бас. Тийм улсын шалгалтандаа бэлтгээд байна. Аа. Манай болохоор би бас анх ах уу гэж хүмүүс ч нэгдэж штэ энэс. Тэгээд жоохон мууд аваад эхэлсэн чи яана. Тэгээд ер нь жоохон эвгүй болоод эхэлсэн. Тэгээд яг 2 дугаар семестрээсээ би бас за ер нь анханасаа амар сайн бэлдээд гол нь хүмүүс яг хуульд эргэцээ ингэж ойлгоод байхгүй юу? Та нар бараг ингэ зээжлэл дуусчихад ингэ ойлгох чинь ч юм уу ингэ шалгалтаа өгч чинь тийм биш. Одоо бүх параграф юу гэхээ бүх одоо бүгд нь номон дотор ингэ бичсэн байдаг бүх юмнууд. Тэгээ гол нь тэрийг анханасаа яг нөгөө нэг ойлгоод уншаад ер нь ингэ толгоондоо тогтоож ижил яг шалгалтаа бичдэг. Шалгалт нь зүгээр энэ юу гэсэн асуултууд биш. Уус нэг том юм кейс орж ирээд тэрийг өөртөө ингээд би яаж шийдэх вэ гэдэг талаараа ингээд хитэн уцч амар олон уцчдаг. Тэгээ 5 цаг бичиж ингээд бодлоо. Энэ бол одоо нэг шалгалтууд ямар байдаг вэ гэхлээр ер нь нэг тийм хэрэг өгдөг тий тэрний нэг 2 тууцтай. Тэр дагуу би нэг одоо яаж тий энэ хүн одоо эрүүгийн хууль дээр нэг хүн өөр хүн одоо алсан бол энэ одоо тий албаар алсан мөн үү албаар алаагүй мөн үү гэдэг ингээ хуулаа үзээд энэ үж магадгүй тэр үж магадгүй гэж баг 20 тууц бичдэг. Амар их ууц бичнэ. Тэгээд ер нь бол анханасаа бол юмаа сайн бэлдээд хичээл дээр ирээ, семинар дээр ирээ заавал суугаад багшигаа хэлж байгаа юм бас сонсон амар чухал. Бол би бас эхний семестртээ за номноосоо уншаад ойлгох чинь гэвэл яг нөгөө их чи яг дөнгөж сурч эхэлж байгаа хүүхд чинь толгоонд орж ирэх нь бол ойлгохгүй байгаа байхгүй. Ойлгохгүй байвал хизээч шалгалтандаа сайн бичиж чадахгүй. Тийм болохоор тийм бас яг хуулийн хэллэгэд бас тийм хуулийн хэллэгдээ бичгтээ одоо бид нар чинь ингээл зүгээр л нэг юм одоо ярьж байгаа хэллэгээр бичиж байгаа юм шиг амар тийм гоё бичих ёстой. Тэрийн багш нар бас амар анзаардаг. Тэгээд тэр нь бас хэрэгтэй. Тийм тэгээд манай хоёр бол хоёулаас анх орж ирээд муудаа авсан гэж яриад байгаа. Гэхдээ айгүй нормал гэж ярьд юм билээ. Ягаад гэвэл нөгөө нэг би бас өөрөө нөгөө нэг minor буюу одоо 2 дахь мэргэжлээр бас нийт эрх зүгээр сурсан байхгүй юу яг штат экзамны одоо улсын шалгалтны төвшөнд бэлдэж байгаа яг жирийн хуулиар сурж байгаа хүүхдүүдтэй хамт тэгээд тэдний дүн нь болохоор жишээл би бакалавр сурж байгаад яг миний дүн ингээд доош нь татдаг байсан байхгүй юу ягаад гэвэл хуульч нь болохоор нөгөө 1-ээс 18 гэсэн оноо авдаг. Харин бакалаврт чинь болол одоо яг жирийн ингээд дүнгээрээ явцдаг штэ. Одоо нэг нь хамгийн их 1-ээс 6-аар үнэлэгддэг тийм нэг нь хамгийн сайн. Харин улсын шалгалт буюу тэр одоо хууль дээр 1-ээс 18 тэгээ 18 хамгийн сайн. Гэхдээ хүүхдүүд ихэнхдээ яг 4 авах юм бол тэнцдэг. Тэгэл 4-ийг аваад тэнцчих юм бол ер нь тэгээд болоод явчихдаг. Тэгээд ерөнхийдөө 9-өөс оноо аваад ирэнгүүт бүр тэнгэрийн амтан болж байгаа мó баг. Ямарсан 18 амруугаа бол ерөөсөө дөхтгүү. Угаасаа хин ч 18 авдаг. Тийм болохоор яг нэг тийм аягүй тийм бас даруй төлөв байдал сургадаг юм шиг санагдаа. Тийм. Тэгээ манай монголчин хийхдээ бас аягүй сайн дүн өгдөг штэ. Яг их сургуульд сурч байгааг болохоор мэдгүй 10 жилд аягүй дүн амархан гаргаад идэг гэсэн юм шиг санагдтiin. Тийм болохоор тиймэрхүү хэлээд яг хүлээлттэй ирэхэд бол бас тийм шин туршлага байна. Хамгийн ер нь бол хэл нэрэ хэл герман хэлээ сайн сураал тэгэл герман хэлээ сайн сурсныхаа хажуугаар тэр бичгийн хэл гэж бас бүр ёо амар. Тэрийгээ зүгээр л хэлэг бичиж байгаа шиг гоё ч гэсэн. Гомын гол нь тэгээ бас герман хэлгээд одоо яг герман хүмүүс ч гэсэн ялгаагүй хэцүү санагддаг тийм болохоор одоо Монголоос ирж байгаа хүмүүс бол герман хэлтэй муу ч юм уу тийм болохоор ойлгохгүй гэсэн үг биш. Тэр чинь герман хүндэд ч гэсэн ялгаагүй
ингээд өөр хэл сурч байгаа юм шиг. Тийм, хуулийн мэдлийг эдгээр ч гэсэн өдөр тутамдаа хэрэгэлдэггүй шүү дээ. Хэллэгүүдээ. Тэгээд тэрнээс гадна түрүүн оюумаа хэлжсэн нөгөө хуулиудаа бүгдийг цээжилсэн байх шаардлагагүй гэж хэлжсэн шүү дээ. Угаасаа нөгөө хүн шалгалтаа өгч байхдаа бол ингээ хуулийнхаа номнуудыг бүгдийг аваад ордог. Тэгээ хамгийн гол нь тэр баахан хууль одоо заалтууд дундаас яг зөв юм ингээ олоод одоо яг энэ асуудлыг ингэж шийдэх одоо схемийн дагуу яг шийдэхийн тулд яг бүх тэр хэрэгтэй одоо артиклуудыг нь олох тэр чадварыг одоо яг сурж олж авна гэсэн үг. Тэгээд лекцэндээ яагаад яв гэд байгаа гэх юм бол багш нар профессорууд ч гэсэн энэ одоо жишээлбэл хэргийг одоо жинхэнэ амьдрал дээр ингэж шийдэжсэн шүү гэсэн юм жишээнүүдийг ч гэсэн айгүй хэлэлцдэг тийм ээ. Тийм ер нь бол нөгөө нэг Герман улсын тийм онлайн сайт гэдэг байхгүй юу? Одоо энэ хэргийг яаж хийдсэн бэ? Дээд шүүхээс гэдэг ингээ бүгдийн хариутай ингээд гоё тайлбарлаа бичсэн байдаг. Тэгээд яг хууль одоо хичээлдээ яваад юмаа сурахыгаа хажуугаар тиймэрхүү юмуд амар сайн бас уншиж ийж ер нь жоохон ингээ толгоонд нь ордог шүү дээ. Ер нь иймэрхүү юмуд нэг ингэж төгсдөг юм байна. Иймэрхүү юм нэг юм байна гэд. Тэгээд ер нь бол тийм ер нь бодит амьдралаас тиймэрхүү сайн уншаад өөрөө бас тий сонирхож уншсан юм байна. Тэгээд бас зүгээр сурах бичгийн хажуугаар яг тийм магазинууд айгүй их байдаг тий. Одоо сэтгүүлүүд тийм бас хэрэгүүдийг бүгдийг нийтлэлсэн байдаг. Одоо хамгийн орчин үеийн сүүлд шийдэгдсэн шийдвэрүүдийг нийтлэлсэн. Тийм юм бас айгүй уншаад идэг харагдчихсан. Найзуудаас. Тэгээд миний бас анзаарснаар ингээд хуулийн ингээд одоо нөгөө нэг одоо байранд нь очиж шүү дээ лекц ордог мордог тэнгууд ингээд завсарлагаанаар нь хүмүүс одоо жишээлбэл ингээд өдрийнхээ хоолыг идэхээр явахаар ч гэсэн ингээд манай хууль талаар сурж байгаа найз нь бүгдээрээ дандаа л хуулийнхаа талаар яриад байдаг байсан аахгүй юу. Бүр ингээд одоо жишээлбэл нэг ингээд оюутны ингээд үдшилэг дээр атсан ч гэсэн баг хуульч тон чи хуулиар сурдгийг би хуулиар сурдгийг ч тэгэл тэгэл баахан хуулиа яриад байгаад идэг юм шиг тийм сэтгэл төрдөг байсан. Тэгэл энэ хуульчд гэл ер нь бүгдээрээ тэгдэг. Тэгэхээр та нарын хувьд яг ямар герман хүүхдүүдтэй сурахад ямар байсан бэ? Тэгээд яг хуулиа бүгдээрээ анх ингээд сурж хэлж байгаа. Тэгээд мэдгүй тохиолдолд ингээд яг тэр хуульч одоо тийм хүмүүстэй ингээд ярилцахад хэр их хүндрэлтэй гэдэг байсан бэ? Тэгээд ер нь одоо хуульчаар сурахаар өөр сонирхол көөх ингээд цаг зав олдож гин үү гэд асуултуудыг асууя. Яа миний хувьд бол аюул ажиглаад үзсэн. Манай ангийнхан бүгд амар тийм яг хуу тэр үнэлтэй яг хуулийн талаар л дандаа ярьдаг. Яг хичээл дуусаад хоол идэх болсон чинь бүгд тэгэл тэр хичээлийнхэн талаар ярьдаг ч юм уу сүлж тэр хэрэгийг сонссноо тэрийг ингэж шийдсэн мөлөө тэгж шийдсэн мөлөө гэж аюул тэгж ярьдаг. Тэр бол үнэ. Тэгээд ер нь өөр асуулт аюу өөр юм хийх завтай юм бол гэдэг. Тийм. Ер нь бол цаг цагаа өөртөө л аюу сайн ингэж яг органайз хийх хэрэгтэй юм билээ. Яг тэгвэл яг ингэж аюух оюутнууд ч яад штэ зүгээр ингээд суугаад байгаа мөртлөө хичээлээ хийдэггүй ингээд амар олон цаг суудаг. Тэгтээ яг үндэ хийсэн юм бол амар бах тий. Тэгэхээр оронд яг одоо би өнөөдөр 6 цаг хичээлээ хийн гэдэг ч юм уу тий. Яг тэр цагтаа яг сайн хичээлээ хийчихэл дараа нь дуртай юмаа хийдэг ч юм уу эсвэл хагасаа потенциалаар яг дуртай юмаа хийгээл хичээл ном ерөөсөө тиймээ санаа зовхгүй ингэж тарих толгоогоо амраах хэрэгтэй. Амар чухал. Тэгэхгүй бол би ч гэсэн айгүйх тэгэж номын сан ингээл өдөржин суудаг ч юм уу тийм яг орой тэгэл гэртээ орж ирэл яг юу хийсэн бэ гэхээр амар бага хийсэн байгаа байхгүй юу. Тийм. Манайх болохоор бас ер нь бол тийм. Ер нь хүмүүс ингээл дандуур ингээл пауз маус хийж байгаа л тийм учраас чи энийг нэрээ сонсноо ингэснүү тэгснүү чи энийг ойлгосноо ойлгоогүй гэл дандаа ер нь тэр талаараа хуулийнхаа талаар ярьдаг. Гэхдээ миний хувьд болохоор ер нь манай ангийн хүүхдүүд бас тийм байсан баг. Хагасаа потенцийн бол цаг зав ямар ч сан гардаг л байсан. Нэг амар бас хагасаа потенцийнээр өдөр шөнөгүй ингээл номын сан цугаал тэгж хичээлээ хийхгүй хамгийн чухал надад санагдсан юм болохоор заавал семинартай юм уу лекцтэй ивээд яг нөө багшийнхаа тайлбарж байгаа хэл ингээд сонсоол хад бичээл ойлгоогүй юм яг тэр өдөртөө асуугаал ингээд бичиж аваад явчаал гэртээ хараад яг жоохон амарч байгаа тэрийг нэг дахиж уншаад яг толгоондоо жоохон тийм ингээд тогтоож байгаа л тэгэхгүй болвол
ерөөсөө багшигаа сонсохгүй ч юм уу тэр өдөртөө ингээл гэртээ үлдээж хичээлдээ явахгүй байж байгаа л тэгсэн хүмүүс бол хамгийн сүүлд нь жоохон хохирт юм шиг санагдтыг. Тийм болохоор яг чиний хэлдэг шиг яг цаг зав яг өөртөө зохицуулаад юуны хичээлдээ л сайн явах хэрэгтэй. Тэрнээс биш яг ганцаараа сурах юм бол миний хувьд л биш санагдсан. Яг ганцаараа өөртөө ингээд ойлгуулад номноос уншаад тийм сурах юм биш. Заавал хүн тайлбарлаад, багш нь тайлбарлаад олон өөр хүмүүстэй ярьдаг ч юм уу тий яг сайн би энийг ойлгосон байна уу гэдэг. Тэрийг өөр хүнд ингээ ойлгуулж хэлж иж би ойлгосон байна гэдэг өөрөө мэдэх юм чинь. Тэгээд тэрнээс гадна чиний хэлдэг шиг яг хичээлүүд харчаад тэрийг жоохон үзсэн юмаа дахиж жоохон авах хэрэгтэй тий. Тэрнтэй адилхан маргааш үзэх хичээлээ жоохон юу бас уншаал маргааш юм тэрнээ жоохон бэлддэг ч юм уу тий. Тэгэхээр яг багш хэлж байгаа юм илүү ойлгомжтой сан. Яг зөв. Окей. Тэгвэл яг тэгэж ярилцах шаардлага байгаа болохоор зүгээр аргагүй л байд юм байна. Тэ угаасаа тэгжиж хичээлээ яг сурж байгаа юм биш. Тэг хичээлээс гадуурч гисэн тийм. Тий өөрөө нөө итгэлгүй. За би энийг ингэж одоо ингээл ингэж хийх ёстой л үгүй л өмгөд. За найзаас асууж игээл асуунгууд нөгөө хэд юмсан би энийг бас ингэж хийсэн одоо ийм заалтаар шийдсэн мэдсэн гээл те ингэж ярингууд би бас тэгсэн гэж яг жоохон өөртөө итгэл нь жоохон илүү болоод тэгээд хүн яг нөгөө энэ шүү дээ юмаа ойлгоод эхлээд юмаа сайн хийгээд эхлэнгууд бүр тэр мэрэгжилтэй ч юм уу тэр хичээлдээ илүү дуртай болдог тий яг тэрнээс шалтгаалж байгаа. Яа. Тэгээд яг түрүүн бас байна хэлсэн хичээлээд харчаад яг үцэн хичээлээд автахаас гадна орох дараачихын лекцийнхаа амиг ч гэсэн бас харж ивэл зүгээр гэд тэр бас аюу зөв санагдсан. Тэгэхгүй бол нөгөө нэг яг түрүүний хэлсэнчлэн хуулийн ингээд мэдээллүүд аюу шинэ байдаг. Зүгээр нэг жирийн одоо улс төрийн онлоос гадна тий аюу тийм нэрийн одоо үг болгоны цаана нэг хууль юм уу концепт байж байгаа учраас тэрийг анх ингээд лекцэн дээр очиод анхны удаа багшаа хэлж байгааг сонсох юм бол тодорхой хэмжээнд л ойлгоно. Тийм болохоор яг өмнө нь ингээд бэлтгэсэн байх юм бол яг хүлээн авах чадвар нь ч гэсэн илүү дээр. Тэгээд яг ойлгохгүй байгаа яг зөв асуултаа тавихад ч гэсэн айгүй нэмэр олон. Тэгээд ихэнх багш нар нөгөө нэг яг сурах платформ дээр одоо нөгөө нэг слайдуудаа ч гэсэн тавьж мавцсан байдаг шүү дээ. Тэрийг ингээд хараад тийм үзэж хэлээд тавтаад үзэх гэж байгаа хичээлээ бэлдээд явж хахад ер нь сайн сурах боломжтой гэж үзэж чинь тий. Окей. За тэгээд хэдүүлээ түрүүн дахиад ярьсан нөгөө нэг иргэний хууль, эрүүгийн хууль, нийтийн хууль гэдгээ жоохон дефиниан болоод одоо тодорхойлох уу? Яг эрүүгийн хууль гэдэг чинь болохоор гэмт хэрэгтэй холбоотой тийм ээ. Одоо цагдаа, шүүх энэ оролцсон асуудал дээр эрүүгийн хууль наривчилж үздэг. Харин иргэний хууль нь юу вэ? Иргэний хууль гэхээр ер нь бол яг хоёр хүний хоорондох асуудлыг шийдэх хууль гэсэн үг нь бол. Гэтэ тэрнээс гадна бас юу яг иргэний хуулийн номон дотор бас одоо ингээд компани гэдэг ч юм уу тийм одоо компани хуулийн талаар жоохон бас бичээстэйдэг. Тийм. Гэтэ ерөнхийдөө бол яг хүмүүсийн хоорондох одоо хууль засаг захиргаа янз бүрийн юу ч оролцоогүй зүгээр л хоёр хүний одоо жишээлбэл нэг contract ч юм уу нэг тийм хоёр хүний хооронд нэг тийм гэрээ байгуулсан гэрээний хууль нь аюул тийм хөдөлмөрийн тухай хууль тэр дотор нь орсон байдаг яг номон дотор нь түрүү хэлсэн гэр бүлийн тухай хууль тэгээд яг тийм бизнес санхүүгийн талаарх хууль гэдэг үү тий бас тэр нь орсон байдаг. Тэгээд дээрэс нь яг ерөнхий тэр иргэний хууль гэж бас байдаг нөө BGB тий. Тийм ерөнхий дотроо бүр янз бүрийн олон хуваагдсан байдаг. Гэхдээ яг одоо жишээлбэл гэмт хэрэгтэй бол ажиллахгүй гэсэн үг шүү дээ тийм ээ. Одоо яг гэр бүл цэцлэх юм уу скол бол тий одоо яг компани хоорондын асуудлыг ч гэсэн иргэний хуулиар шийднэ гэсэн үг тийм ээ. Тий дотор нь орсон байдаг тий. Окей. Тэгвэл засаг захиргааны хувьд болохоор яг нөгөө нэг иргэн тэг төр хоорондын асуудлыг шийддэг. Тий. Окей. Энийг тэгвэл ямар ч лсэн бас ярилцаад тайлбарлалаа. За тэгээд сурж байгаа хоорондоо та хоёрт ер нь хамгийн хэцүү санагдсан юм юу гэсэн бэ? Одоо яг тэр хиллэгүүд нь тэгээд одоо удаан бичдэг шалгалтууд гэхээс гадна өөр санаанд орсон юм байна уу? Тэгээд яаж даван тулсан бэ өөрсдөө?
тэр нөхцөл байдал яаж хөгжсөн гэж харж байна. Амар self-reflective юм асуугаа. Тэг хүмүүс бас яг юу өөрсдийг хүлээж байгааг жоох ингээд бодтой тайлбарлахад нэмэр болж магадгүй гэж бодоод. Надад л хамгийн хэцүү юм болохоор яг ингээд өдөр болгоо номын санд очиж сууж ингээд хичээлээ хийх хамгийн хэцүү санагдсан. Тэрийг ингээд туулж гарах бол ялангуяа шалгалтын өмнө тийм шалгалтын өмнө. Тэгэл яг хуу тэр чинь тэгээ бас бүх сургалтанд хүнчин тэгээ шалгалтандаа бэлтгэлтэй. Гэхдээ яг ингээд улсын шалгалтанд бүтэн жил хагас тэгж бэлтэн гэх бол надад амар хэцүү санагдсан. Тэгээ зарим өдрүүд чинь тэгээ ямар ч тийм дахиад хичээлээ хийн гэдэг ч юм уу тийм сонирхол мотивац байхгүй. Тэрийг ингэж байнга буцааж дээшлүүлэх тэр мөчөл надад амар хэцүү санагдсан. Би болохоор тийм улсын шалгалт бичээгүй болохоор яг нэг жил тэгж номын сонгоноор яваагүй. Яг нэг 3 сар гаруй бакалаврынхаа ажлыг бичиж ингээд тэгээд суусан. Тэгээд тэр л надад амар ядаргаатай санагдсан. Жил үржил гэвэл бүр л хэцүү байна. Яг тийм амар хэцүү санагдсан байхгүй гол нь яг юу вэ гэхээр хууль эрх зүйн сурлаа гэхэд яг нөгөө нэг одоо бид нэр хэлсэн шүү дээ янз бүрийн юм хуулийн хэсгүүд байдаг эрхний хууль, эрүүгийн хууль, тэрний хууль гэд яг тэр дундаас яг нөгөө нэг өөрт нь ингээд таалагддаг юм амархан ойлгодог хуулийн одоо хэсгүүд гэж байдаг. Тэгээ ойлгохдохгүй амар их ингэж сууж ойлгодог хичээлүүд байдаг. Яг тэрэн дээр л жоохон тэр ойлгохгүй хэцүү хичээлүүд дээр л жоохон ядаргаатай санагдсан. Тэрийг илүү их тавтах ч юм уу эсвэл шалгалт болохоос өмнө яана одоо нөгөөдгөө тэмцэг болоо гэд. Тэр нь одоо юу вэ гэхээр миний хувьд бол эрүүгийн хууль эдгээр надад амар гой санагддаг. Яа гэх юм бол яг нэг амьдралд ойрхон яна тэр одоо тийм сонирхолтой бас тийм яна тэр ийм юм уулгаалцсан одоо яаж шийдвэрлэх гингээл ингээ өөр амьдралаа сонирхолтой санаа. Хэцүү юм нь болохоор яг Германы үндсэн хууль ч юм уу нэг тийм үндсэн хууль те яг одоо яг коронагийн үед ингээ бид нэр яг үндсэн хуулийн талаар амар ярилцж байгаа хгүй тэр нь бас амар сонирхолтой энэ дууссан болохоор одоо сонирхолтой санагдав. Одоо тэгээ коронагийн үед хүмүүсийг гарч болохгүй гэж энэ хөл хорой тавигдсан. Энэ тэгээ үндсэн хууль дээр хүний эрхэнд одоо халдж гинэ, зөрчигдж гин яаж энийг ингэж тайлбарлах вэ гэж одоо ингээд иймэрхүү зөрчилтөө маргаан гарч явахдаа одоо л амар гой санагдаж. Тэрнээс яг тэр үедээ яг үндсэн хууль хүний эрх гэдэг юм ингээд сурж байгаа шалгалтаасаа олстой амар байдаг гэсэн. Ойлгоход яагаад ч мэдгүй нэг тийм ийм талаас ч байна, ийм талаас ч байна гэл бүр авах юм байхгүй. Одоо эрүүгийн хууль дээр чинь тий чи ингээ хүн алдсан бол хэдэн жилийн ялмалт ингээ байрч авах юмтай. Үндсэн хууль чинь амар хэцүү. Монголд бас тийм л байдаг ахaltaа яг хүний эрх мэрх гэдэг. Тиймэрхүү юм дээр жоох хэцүүсэн. Тэрнээсээ ш өөр нэг тийм гэж юм байгаагүй. Тийм байна. Тэр Бонагийн хийсэн юм дээр бодоход надтай бас нэг хамт амьдардаг залуу бас яг би тэр улсын шалгалтанд нь бэлдэж явах үед нэг хамт амьдарч таарсан байхгүй. Тэгээд харж байхад бол айгүй дисциплинтэй. Бүр яг ингээл цагаа харж байгаа. За би одоо 5 цаг шалгалт бичлээ шүү нэмээ. Битгий орж ирээрээ гэл. Тэгэл тэнгүүд окей болж байгаа байхгүй. Тэгэл бүр яг 5 цаг ингээ гэртээ сууж иж тэгэл яг тийм дисциплинаа гаргаал ингээл гараад хилтэл замдаа одоо бараг татаад байгаа юм биш үү гармаар нь. Тэгтлээ бичээ сууж байгаа айгүй бүр амар өвддөг сүлсүүл рүү амар. Тэгээд тий айгүй тийм дисциплин өөрөөгөө дайчлах чадвар айгүй шаарддаг юм шиг санагдсан. Яг улсын шалгалтанд бэлдэж байгаа тэр жил хагас бол оюутнуудыг айгүй тийм сэтгэлийн бас хат бас айгүй шаарддаг юм санагдсан. Тэгээд тэгээд оюумагийн хэлсэн бас ч гэсэн тэр олон ингэ салбарууд байдаг болохоор бүх юмд дуртай байна гэж байхгүй. Тэгсэн ч гэсэн тэгээд тэр донд өөрийгөө бас дайчлаа сурсан байхад ингэ дараа нь хэрэгтэй болтыг жишээлбэл ингэ харж болж байна. Коронагийн үеэр харж байна. Ялангуяа Герман тэр айгүй чухал те хүмүүс айгүй хүний амар эсрэг айгүй тэмцдэг шүү дээ. Тийм. Тэгээд Германд бас яг чамайг сурж байгаа үед ч магадгүй энэ нэг үндсэн хууль хүний эрх бол нэг их зөрчигдөөд байдаггүй болохоор бас нэг тийм амьдрал ойр санагдаагүй байсан гэж магадгүй. Тийм магадгүй л ах тийм. Монголын хувьд бас арай тийм сонирхолтой байж магадгүй л ингэхгүй. Аха. За окей. Тэгээ сурж явах явцад та хоёрын хувьд одоо яг сурах гэж байгаа Монголд байгаа хүүхдүүдтэй зөвлөл
яг team soft skill тий хэрэгтэй юм байна. Одоо жишээлбэл улс төрийн хувьд бол ингээ юмыг хурдан уншаад яг юу хэлээд байгааг нь ойлгодог байх хэрэгтэй ч юм уу тий айгүй их тийм онл уншдаг болохоор харин хуулийн хувьд юу одоо юмаа заавал цээжлээд байх шаардлагагүй гэж байна шүү дээ. Тэгээ гэхдээ яг одоо хуулиа цээжлэхгүй ч гэсэн яг хаана яаж юм шийдэх вэ гэдэг одоо артиклууд нь санаанд нь байж ах ёстой ойлгоцсон байх ёстой гэж байна. Тэгээд яг тийм soft skill тал дээр танад юу гэж зөвлөмөр байна. Одоо бас sorry жоохон өөрчлөлт дэлгэрэнгүй ярихад одоо жишээлбэл техник одоо тиймэрхүү байгалийн ухааны мэргэжлэр сурж байгаа хүмүүс ч ойлгомжтой шүү дээ тий. За би одоо ингээд сураад дуусныхаа дараа би ингээд юмыг програмлж чадна. Тий одоо IT-ийн хүмүүс ч юм уу эсвэл бол одоо физикийн байгалийн ухааны юмнуудыг ингээд тайлбарлаад яг чад бас ингээ олцсон байдаг шүү дээ. Нийгмийн ухаанаар сурж байгаа хүмүүс болохоор яг ингээд тийм хилжих тийм оновчтой hard skill байхгүй юм шиг. Гэхдээ soft skills тал дээр илүү давуу байд юм уу гэж хардаг. Та юу гэж бодож байна? Ер нь бол юмыг хурдан ойлгож чаддаг бол айгүй тийм давуу талтай тий. Угаасаа тэр чинь амар хичээл бололтой бүгдийг ингээд шийдлээд байхгүй ойлгож явчихвал илүү амар. Ер нь их тийм мэдрэмж үйдэн штэ цаанаасаа нэг надад л тэр амар чухал санагцсан. Одоо зарим хүмүүс ингээл яагаад ингэсэн бэ гэл ингээл яагаад гэвэл энэ ингэсэн болохоор ингээд тайлбарлахаар ингээд яагаад гэж уртаас ингээд одоо юу гэдэг чинь миний логик тийм цаанаас нь нэг тийм хүн өөрөө тийм мэдрэмжтэй би ийм асуудал бол жоохон нэг юу гэж хэлдэм бэ нэг тийм мэдрэмж чухал юм шиг надад санагдаад байна. Тэр бол яг логиктэй холбоотой байна. Яг одоо энэ хэргийг яаж шийдэх үү те тэр нь бол хүний өөрийн логик чухал гэж бодож. Тэрнээс ер нь олвол тэгээд бас ер нь ойлгохоос гадна бас айгүйх чэйжлэх юмуд байсан юм шүү дээ. Тийм өгнүүд байдیں۔ Одоо жишээлбэл номон дээр хууль бичээсэй ч гэсэн одоо энэ параграф 1 нэгийг уншлаа тий тэрний дагуу энийг шалгахын тулд энэ хэрэгтэй гэдэг ч юм уу тий тэд нар нь бол тэр хуулийн дээр бичээсэй биш ш. Тэрийг бол өөрөө яг ингээд чэйжлэсэн байна байхгүй. Сурах бичиг дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлалцсныг ойлгож цээжлэх хэрэгтэй тий. Би бас санахад айгүй их тодорхойлж цээжлдэг байсан юм яалтчгүй одоо санаатай алга санаагүй алгыг одоо зүгээр энэ санаагүй байсан юм шиг байна гэж хүн бас мэдрэмж одоо тэг зоргоор тодорхойлж болохгүй ш. Тэр чинь цаанаас нь сэлсэн маа. Тийм болохоор тэр олон тодорхойлтыг нь мэдчихэж яг аль нь вэ гэдгийг нь тийм ингээд цаанаас өгсөн байдаг байхгүй одоо санаатай алга гэвэл ийм бүрдсэн байхад ингэсэн байхад энэ дотроо тэрийг зээжлээ. За юу бүрдсэн байх ёстой вэ гэдэг ингээд зээжлээ. Тэгтээ яг тэд нар нь битсэн байгаа л да. Тэгтээ ер нь бол ихэнх юм дээр бас иргэний хувь дээр бол нэг тийм иргэний хувь дээр аюул чиг байж байгаа. Одоо зарим өгнүүд чинь одоо янзаар ингээ ойлгох боломжийн өгнүүд байдаг. Тэрийг бид нар ингээд энэ юу гэсэн үг вэ гэдгийг бас ингээд тодорхойлт юм бас хийж хэлэх хэрэгтэй. Тэгэхээр бас яг 100% ингээд бүх юм бичигдсэн биш. Тодорхойлолт гэж дефиницэн бүх юмнэр бол тийм дефиницэн байдаг. Тэрийг тийм юм бол бүгдийг чийжлэх. Тэгэхээр ер нь цээжлэх, унших, ойлгох бүх юм л байх хэрэгтэй. Тэгээд дээрс нь бичиг тэгээ сайн гоё бичих хэрэгтэй. Манай багш нар бас гоё бичих ямар анхаардаг гэсэн. Тийм зөв одоо ингээд хэрэгээ зөв шийдсэн байлаа гэхэд би ингээд нэг жоохон хагас ухс гэнэ бичсэн байвал ер нь тийм дотроо яаж тэрийг одоо тийш хэргийн solution-ыг яаж ингэж гоёор ингэж бичсэн амар чухал те хүнд ойлгомжтой. Би одоо мэдгүй хүн тэрийг уншаад эний дагуу ихлэд гисэн юм байна, дараа нь гисэн юм байна, ингэсэн юм байна гэд яг ингэж тэрийг ч гоёор бичнэ гэж байна шүү дээ. Тийм ер нь тийм юу тач тийм дээ. Тавтаа үгүйж тийм тэрийг юу гэдэг вэ? Тэрийг яг цаанаасаа нэг тийм өгсөн байдаг. Эхлээд энийг шалгах хэрэгтэй, дараа нь энийг шалгах хэрэгтэй, дараа нь энийг шалгана. Энийг шалгахсны дараа ийм дүн гарч магадгүй. Ийм дүн гарвал энийг шалгана гэдэг та нар бүгдээрээ хуульд сурч байгаа хүмүүс ч юм уу сурах сонирхолтой мэдчихэл байгаа л та. Тэрэн шиг бас Германд бас тэгж яг юмны дагуу ингэ шалгадаг. Тэр нь яг гоё ингэ цэгцтэй ингэ бичсэн байх хэрэгтэй. Тэгэхгүй бол эхлээд энийг шалгаснаа дараа нь өөр юм яриад явах явдаг ч юм уу. Тэр хүн дөрөөс ойлгомжгүй санагдав. Намраад лах хэрэгтэй тий.
Окей. За тэгвэл ингээд энэ хэсгээ дүгнэж хэлэхэд та нар ямар хүнд хуулиар сурахад яг тохиромжтой гэж бодож байна. Мэдээж ингээд нийтэд нь тэгвэл тийм хүн бол сурсны хэрэггүй, тийм хүн бол сурах хэрэгтэй гэд хэлж болохгүй л ахал та. Гэхдээ зүгээр та хоёр ингээд өөрсдийнхөө хувийн туршлагаас харахад одоо жишээлбэл бас хуулиар сурч эхлээд тэгээд болсон найзууд дунд чинь ч гэсэн хүмүүс байж иж магадгүй. Тэгээд хараад байхад яг одоо мэржлээ сонгож чадаагүй эсвэл энэгээр сурвал хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг бодол дундаа эргэлзээтэй байгаа хүмүүст зориулж хэлэх юм байвал. Миний бол болохоор яг 10 жилээ төгсчөөд яг өөрөө сайн би яг юу болмоор юм гэдгээ аягүй сайн бодох хэрэгтэй юм шиг санагдсан. Гэхдээ нөгөө талдаа ч гэсэн ингээд хүн 17 8-тай төгсчөөд амьдралынхаа турш тэ юу хийхээ яг тэр үедээ ингэж сонгоно гэх чинь амар хэцүү. Гэхдээ яг ингээд хууль сурыг өөр миний бодлоор яг анхнаасаа л яг юу сурахаас одоо тийм олон жил сурна, тууштай хичээлээ хийн, тэр бүх юмаа мэдчихэж окей би яг тэрийг яг хиймээр байна. Тэ би яг тийм өмөөлөгч юм уу яг хуульч юм болмоор байна гэд сурвал яг тийм хүн л юу нь бол тохирсон юм. Анхнаасаа тийм би өмгөөлөгч болох уу, би шүүхт ажиллах уу гэх яг тийм юм аа. За би заавал тийм ажилламаар гэвэл буйнагийн хэлсэн шиг яг усын шалгалтаа өгөөд дуусгаж болно. Хэрвээ үгүй би тийм юм хийшгүй би зүгээр л одоо тий хуультай холбоотой юм ч юм уу эсвэл захиад одоо зөвхөн засаг захиргааны хуультай ажилламаар байна. Эсвэл би зөвхөн иргэний хуультай ажилламаар ингээ анхнаасаа ингээ мэдсэн байвал минийхаар бакалавра хийгээд дараа магистраа хийж болно. Арай бага тий арай 3 жил сураад дахиад магистр 2 жил яг 5 жил сурч байгаа хгүй. Буйнагийнхаар гэх юм бол тэгээ 5 жил сурчаад тэгснээ би нүгээрээ ажилламааргүй байна гэснээ тэгээ ингэж ах юм бол ер нь бол тий анхнаасаа зүгээр мэдсэн байхад арай амар баг. Тэгэхгүй зүгээр ингээд жоохон хинүгүй явж байгаад за би энийг юу сурчээ гэд эхлүүлвэл үнэхээр таарахгүй л гэж бодож байна. Тийм. Ялангуяа тэр улсын шалгалтаар сурдаг систем германд хүрч ирэх юм бол одоо миний хувьд бол зүгээр л яг time wasting та одоо цагаа ингээд зүгээр л хайж ийн л гэсэн үг. Ер нь номны талаар ярьж байхад ном бас амар тий хэрвээ өөртөө номоо авал нэг ном л 60-аар 80 урах ч гэдэм үү тий яг номын сан аягүй. Тий номын сан орж унж болно л та. Гэхдээ яг хаяа яг нэг ингээ өөртөө аваад ингээ заавал ойлгохын тулд би ингээ дээрс нь юм бичээд нэг амар дуртай болохоор хаяа яг ингээ авах хэрэгтэй байдаг байхгүй юу. Тэгээ аван гоц чинь 60 евро 80 евро гэж юм бол айгүй. Тэгээд нөгөө хуулийнхаа номнуудыг ч гэсэн аваад явдсан шүү дээ. Номын санд харж байхад манай бүр нэг хамт номын санд суудаг охин бүр чимдаантай ярьдаг байсан. Гэхдээ яг жижиг хүн ийм зузаан номнууд байгаа. Тэгээд явдаг байсан. Тийм тэгэхээр би ч гэсэн яг анх өөрөө хуулиар сурах гэж бодчихсан байхгүй. Бас л манай аав ээж ер нь хууль чинь айгу зүгээр штэ гэл. Тэгээд би болохоор өөрөө яг улс төрийн судлалыг сонгосон л таа эцэст нь. Гэхдээ яг анх бүр хуулиар их сургууль бүртгүүлсэн байсан. Тэгээд яг миний хувьд хэлэхэд яг хуулийг сонирхож байгаа. Гэхдээ яг би бүр үнэхээр хуульч болохгүй тий одоо шүүх мөхтэй ажиллахгүй тэгээд бүр яг хуулийг одоо яг гол мэрэгчлээч болохгүй. Гэхдээ ерөнхийдөө хүн ингээд үндсэн тий одоо хуулийн мэдлэгтэй байх зүгээр гэж бодож байгаа бол бакалавраар одоо юм нийгмийн ухааны хичээлээр сураад тэгээ хажуугаар нь одоо германаар Begleitfach гэдэг одоо 25%-ийг нь өөр хичээл сонгоод үзэж болдог. Тэгээд жишээлбэл төрөний тайлбарсан 3 хуулийнхаа салбарын аль нэгийг нь сонгоод ингээд гүнзгийрүүлээд үзэж болдог байгаа. Би миний өөрийн хувьд улс төртэй холбоотой нийт эрх зүйг сонгоод үзсэн байгаа. Тэгээд төрөний нөгөө нэг референдariat гэж жоохон бас тайлбарлах хэрэгтэй гэж бодож ирэх хүмүүс. Тэр манай хоёрын аль нь хийг байгаа. Ягаад гэвэл шүүгч болохгүй гэсэн болохоор тийм ээ. Гэхдээ буйна тайлбарлах уу яг юу гэдгийг нь. Тэр нь бол референдariat гэдэг нь болохоор яг хоёр дахь улсын шалгалтаа өгөхөөс өмнө 2 жил ер нь бол одоо тийм traineeship маягаар 3 янз одоо 3 салбар том салбартай гэсэн шүү дээ Германы ерөнхий хууль. Тэр нь болохоор яг 3 сараар иргэний хуулийн шүүхт, эрүүгийн хуулийн шүүхт тэгээд ерөнхий захиргааны шүүхт одоо дадлага маягаар юм хийдэг, одоо ажилдаг. Тэгээд тэрний хажуугаар ч гэсэн хичээлээ үздэг, яг эхний усан шалгалтаа үзчихсэн юм бүх юм дахиад орж ирдэг. Тэгээд ялгаа нь юу вэ гэхлээр яг ингээ шүүхтэр одоо тэр процесс тий одоо шүүхийн урд гаргахлаар ямар
ямар тийм шигтэнүүд явагддаг вэ? Тэрийг аягүй сурдаг. Хоёр дахь усан шалгалт нь бол яг бол өөрөө одоо хоёр дахь усан шалгалтаа яагаад өгөх вэ гэхээр өөрөө дараа нь шүүхийн урд гарч өөр хүнийг өмгөөлөх болохоор яг тэр юмас сурцсан байх хэрэгтэй болох. Яаж өмгөөлөх ёстой вэ? Яаж өмгөөлөх вэ гэдэг юм жоохон. Яг тэр тал дээр айгүйх тийм practice сурдаг. Шууд жишээлбэл 5 жил зүгээр онлоо одоо зүгээр хичээлээ тий сургуулийнхаа танхимд үзчихэд шүүх хурал дээр гараад хүний өмгөөлнө гэж байхгүй болохоор тийм туршлага хуримлуулах хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгээ тэрнийхээ эцэст гэхдээ бас шалгалт өгөх хэрэгтэй юм уу? Одоо хоёр дахь улсын шалгалт гэсэн нэртэй. Тийм яг шалгалт нь болохоор одоо эхний улсын шалгалт, хоёр дахь улсын шалгалт хоёулаа яг адилхан болоо бичгээр шалгалттай. Тэднэр нэг нь яг 5 цаг бичигддэг. Тэгээд энэ 7 шалгалтаа бичгээр өгчөөд дараа нь нэг өдөр амаар шалгалт өгдөг. Тэр нь болохоор нэг бараг бүтэн өдөр болдог. Их нь яг өглөө очиод нэг тийм хэрэг өгвөл тэрийг одоо яг ямар хэрэг өглөөхөө өөрөө ихлээр сонгож болдог. Энэ 3 том салбараас нэг салбарын сонгоод яг тэрний дагуу нэг хэрэг өгөөд тэрийг бүтэн цаг бэлтэж агаад яг хүмүүсийн урд ингэж яг шүүхийн урд байгаа юм шиг тайлбарлаж өгдөг. Тэгээд дараа нь нэг группээр шалгуулдаг. Одоо ингээд бүх салбарын талаар асуулт асуугаал ингүүл яах вэ, тэгвэл яах вэ гэж ингээд 5 хүүхэд ингээд суудсан нэг ирээд тэгвэл хариуг нь дараалалж асуугаал тийм. Яг тэгэж бүрдсэн байдаг. Гэхдээ би өөрөө тийм яг хоёр дахь улсын шалгалтаа бичихгүй бас санагдахгүй болохоор харж болно. Окей, тэгвэл анийг ингээд ярангаа шууд мэрэгжил рүү орчиж ингэж харж байна. Ямар ч лээсэн энэ хоёр дахь улсынхаа шалгалтыг өгөх юм бол түрүүн хэлсэнчлэн ингээд шүүгчтэй болоод өмгөөлөгчтэй тийм шүүхтэй холбоотой яг мэрэгчлэр яг ажиллах юм байна. За тэгээд түрүү буйна хэлжсэн зүгээр эхний штат экзаментай байх юм бол тийм мэрэгчлүүдийг сонгохгүйгээр зүгээр байгууллагад ажиллаж болно. Оюумагийн бакалавраар ч гэсэн их боломжтой гэжсэн. Тэгээд та хоёулаа одоогоор Германд ажиллаж байгаа. Тэгээд Германд ер нь ажлын байр орлох хэр хүндрэлтэйсэн бэ? Хэр удаан хайсан? Тэгээд ер нь та хоёр өөрсдөө ч гэсэн яг одоо ажиллаж байгаа салбар буюу байгууллагатай ажиллах шийдвэрээ яаж гаргасан бэ? Яаж сонгосон бэ? Гэдэг талаар яриач. Яг ялгаа нь юу вэ гэхлээр одоо их хоёр дахь улсын шалгалтаа бичнэ гэж бодсон шүү дээ тий. Тэгэхээр яг тэр traineeship-д орохын тулд одоо энэ референдариат эхлэхийн тулд жил хүлээдэг байхгүй амар хүмүүс ингэж ялангуяа Берлинд тэрийг хийх сонирхолтой байдаг болохоор жил хүлээдэг. Тэрний хугацаанд аюух тийм хуульчдын холбоонууд яг тэр хүмүүст зориулсан тийм legal researcher гэдэг нэг тийм position байдаг. Тэрийг аюух хүмүүс хийдэг. Тэр нь бол айгүй ер нь бол амархан олддог. Яг хөө тэгээд бас дүнгээсээ шалтгаалаад бүр том хуульчдын компанид ажиллах уу тий эсвэл арай тийм зүгээр нэг хүнтэй хуульч зүгээр ажиллах уу гэсэн тийм ялгаа нь тийм байгаа. Тэрнээс гадна яг хөө би хоёр дахь хийхгүй зүгээр шууд ажиллаж эхэлмээр байна гэвэл бас жоохон хэцүү гэх юм уу. Яг бол яг адилхан позицион дээр амар олон хүмүүс апплайддаг болохоор тэр ажилчин тэгэл за би нэг улсын шалгалттай хүн авах уу эсвэл хоёр улсын шалгалттай хүн авах уу гэдэг аюух тэгж бодлого явагддаг. Тэгэхээр чи яг тий хоёр улсын шалгалт өгсөн хүнийг л авна шүү дээ ер нь бол. Тийм болохоор яг ялангуяа эмэгтэй хүн ч гэсэн дараа нь компанид ажиллаад нэг жоохон дээшлэе гэж бодвол хоёрыг яг хоёулангийн хүссэн дээр гэж яг юм лээ. За. Тийм болохоор хоёр дахь одоо заавал өмгөөлөгч хөгж болохгүй гэж бодсон ч гэсэн одоо тийм стратегийн бодлоготойгоор хоёр дахь бас хүмүүс цөөнгүүлэх тий. Тэгээ заавал компани гэхгүй бол бас төрийн бүс байгууллагад ажиллаж болно. Тэр нь аягүй хүмүүс тэр сонирхолтой байдаг. Тэгэхэд ч гэсэн ялгаагүй амар тийм competition өндөртэй байдаг юм лээ. Яг нэг юм уу хоёроо өгсөн үү? Яг ямар хэдэн оноотой өгсөн тэрнээс аягүй чухал. Тэгэхээр дүн айгүйх тийм шаналга өндөртэй өгдөг ч гэсэн яг дараа нь төгсгөд ч гэсэн айгүй чухал юм байна тий. Эсвэл дүн бол ер нь аягүй чухал.
Ер нь одоо эцсийн одоо диплом дээр бичигддэг дүн чинь зөвхөн одоо тэр сүүлд өгж байгаа улсын шалгалтын чинь дүн байд юм уу? Ягаад гэвэл бакалаврч болохоор нөө бакалаврын ажил чинь яг өмнө авчихсан бүх дүнгуудтэйг ингээд нийлээд дунд чинь гарч ирдэ шүү дээ, тий. Харин танах нь улсын шалгалттай гэхэд би бас бодлоо л доо зөвхөн улсын шалгалтын. Тэр нь яг айгүй хүмүүс тэрийг шүүмжилдэг. Ягаад гэвэл яг улсын шалгалтаа бичихэд өмнө өгчээсэн бүх шалгалтуудын дүн хамаагүй дүү байхгүй. Чи яг муу авсан ч үж болно, сайн авсан ч үж болно, ямар ч хамаагүй. Тэгээ сүүлд тэр улсын 7 шалгалт тэгээд тэр амаар өгсөн шалгалт нь нийлээд чиний яг төгссөн дүнийг бүрдүүлдэг байхгүй. За тэгээд дөрөв оноо аваад тэнцсэн бол хамаагүй гэдэг юм биш үү? Тэгээд яг уу яг сурж байгаа дунд сайн дүн авбал нөгөө юу дадлага энэ тент хийхэд айгүй чухалтай. Яг бол тэгэхэд ч хүмүүс дөнгөж хараад бас би нүнийг авах байхгүй гэж айгүй шийддэг болохоор өмнө за 4 оноо аваад тэнцсэн болоо гэсэн бодлого болоод жоохон тийм хэрэггүй юм уу? Яг бол угаасаа сайн дүн хэрэгтэй. Тийм. За окей ойлголоо. Оюумагийн хувьд мэржил олох таартай. Би нөгөө бакалаврын хийж байхдаа 3 сар Siemens-ийн хуулийн засгийн байранд ажиллаж исэн. Тэгээд тэнд ажиллаж байхад надад яг харагдсан юм. Ер нь амар хэцүү санагдсан. Тэгээл бүх юм нь англиар, тэгээл яг нөгөө хуулийн хэллэгүүдийг чинь германаар яая да гэж яхад дахиад англиар ойлгоол. Тэгээ надад санагдчихсэн юм. За би ер нь сургуулаа төгсчөөд ер нь энэ компанид ажиллах бодлоо юм шиг байна. Яагаад гэх юм бол ялангуяа эмэгтэй хүмүүстэй гэр бүл гээл ингээл зөндөө юм бодож байхад бол тэр хүмүүс яг ингээл харж байхад өглөө намайг 8 цагт ирж байхад аль хэдийн ирээ суудсан. Тэгээ орой 6 гэж харж байхад суугаал юм аа гэж сууж идэг байхгүй юу. Ялангуяа тэр Siemens-ийн өмгөөлөгчнөө тэгээ дээрэс нь contract manager гэдэг яг над шиг одоо бакалавра дараа мастер хийсэн хүмүүсийг contract manager гэдэг байхгүй. Тэгээ тэр бүгдээрээ тэгээ суугаал юм аа гээл тэрийг бат за энэ юу нь бол миний мэрэгжил биш ер нь компанид ажиллах ер нь бол амар хэцүү байна те өсөлтөө өндөртэй тэгээл өдөр шөнөгүй юм аа хийж ижил би энэ компанид үлдэн тэхгүй болол тэгээл за та гар өөр хүн олно гэж урдын хэлж болно шүү дээ те би бат за өөр надад бол хуулийн тасгнууд одоо энэ залбируудаас ямар хичээл надад таалагдсан бэ гэх юм бол захиргааны хууль байсан. Тэгэн гут нь би за ер нь бол тэр үед ч бас тэгээ нөгөө нэг хүүхдтэй олцсон байсан болохоор жинсэн болцсон байсан болохоор би юуныга төрийн албаныхаа шалгалтыг өгьгээд тэгээ төрийн албаныхаа шалгалтыг өгөөд тэгээ тэрийгээ тэнцсэний дараа би тэгээд яг нөгөө одоо яг захиргааны хуулийн дээр одоо Берлиний тэнд ажилладаг. Тэгээ ер нь бол тэгэл яг нөгөө нэг зөвхөн яг нэг хуулийнхаа юугаар тасагтаарч тийм одоо зөвхөн тэр захиргааны хуулиараа л ажилладаг гэсэн үг. Би одоо тэр эрүүгийн хууль, иргэний хууль гэх бүх хуулиуд ер нь мартагдсан байгаа. Ажиллахаа байсан болохоор тий. Тэгээ ажил олоход хэцүү биш яагаад гэх юм бол хэрвээ та өөрөө төрийн албаныхаа шалгалтыг өгсөн бол тэгэл бүх төрийн албан хаагч нар чинь яг бүх юмаа шалгалтаа өгөөл бүгднийг тэнцэж ордог болохоор тэр нь бол чинь яг амьдралынхаа турш тий амьдралынхаа туршид тий хийдэг ороо яг хамгийн хэцүү юм зүгээр ороход л хэцүү шалгалтандаа бэлдээд өгөхөд хэцүү хэрвээ тэрэндээ тэнцсэн бол дараа нь ажил олох амархан. За тэгвэл та хоёр маань аягүй сонирхолтой юм биш чинь нэг нь яг төрийн албанд ороод явсан байна. Тэгээд орсон байхад бол ажил ороход хэцүү биш үү юм бэ тий. Буйнагийн хувьд болохоор яг одоо freie Marktwirtschaft яг компани ажиллаж байгаа. Гэтэ надад л аягүй сонирхолтой санагдсан. Ягаад гэвэл яг хуулиар сурч байгаад бол Германы яг ерөнхий хуулийг сурсан. Миний одоо ажиллаж байгаа тасаг болохоор capital markets гэж монголоор хэлбэл хөрөнгийн зах зээл дээр ажилладаг. Тэр болохоор өмнө би нэг тэгж сурж байгааг болохоор надад одоо амар сонирхолтой санагдаж байгаа. Тэгээд бас яг англи хэл дээр манай компани юу нэ ажилладаг. Тэрийгээ тэгээд эхэндээ жоохон хэцүү санагдсан байсан нөгөө шинээр суурна гэл тий. Гэтэ дараа нь одоо гадаадд ажлыг өгөл надад бас аюул юм. Давуу талтай болсон. Окей. Тэгвэл зарим хэрэгжлүүд чинь бас нөгөө нэг Монголд ч гэсэн тэгдэж нэг ажлын зам дээр ажлын туршлагатай хүн аав гэдэг.
Яг анх төгссөн хүүхдүүд яах вэ гэх. Тэгээд та хоёулаа сурж байгаа явцдаа дадлага хийсэн нь түрүүн оюумаа хэлж штэ Siemens дээр ажиллаж ин гэж. Тэгэхээр одоо сурж байгаа явцдаа оюутан байх явцдаа ч гэсэн одоо зөвхөн дадлага хийгээс гадна бас яг ажлын байр нь ингээ ажиллаж болд юм уу? Тэгээд тэр тал дээр одоо хэр их ингээд туршлага хуримтлуулсан байж ч одоо эхнийхэн ажлынхаа байранд ер нь орох боломж нэгддэг вэ? Миний бодлоор бол айгүйх дадлага хийх хэрэгтэй. Яг чадвал яг ингээл дадлага хийгээл ах хэрэгтэй юм лээ. Тэгээд бас болвол нөгөө хажуугаар нь оюутны ажил айгүй хүүхдүүд хийдэг. Би бас нэг хөлжтэй компанид бараг 3 жил 4 жил оюутны ажиллаар ажиллаж байсан. Тэгээд яг тэр нотар би яг нотар дээр ажиллаж байсан байхгүй. Тэр нь болохоор яг манай одоогийн компани нотар болж таарад тэр надад амар аз болоод тэгээд тэр хүмүүс болохоор чи бид нэр энэ нотартай ажилладаг болохоор чи таны маань чи яг бүх хийдэг юмуд энэ мэддэм байна энэ төр гээд тийм болохоор яг тэгж айгуу аз таарад ажиллаж тийм ер нь бол амар их яг өөрийнхөө сонгосон мэргэжлийнхаа дагуу ер нь ажил хийх амар чухал байдаг. Би ч гэсэн тэгэл янз бүрийн хөдөлмөрийн хуулийн давуу газрах янз бүрийн өмгөөлөгчийн компаниарт ажиллаж исэн, эрүүгийн хуулийн газрын тийм тэрийг одоо яг ингээ өмгөөлөгч эрүүгийн хууль дээр ажилладаг тийм өмгөөлөгчийн компанид ч ажиллаж исэн. Бүр янз бүрийн юм ингээ хийгээ үдцсэн байхад ер нь надад энэ илүү таалагдсан юм байна. Энэ ер нь хэцүү байна гэх яг идэж авахд хажуугаар нь сайн. Яг өөрөө юу сонирхож байгаа гэдгийг бас тодорхойлж авахд бол амар чухал юм билээ. Тэгэхгүй бол ингээл ямар ч дадлага энэ төр хийгээгүй яг нэг мундаг дүнтэй төгссөн бол дараа нь яг би ямар чиглэлээр явах вэ гэдгийг өөрөөсөө мэдэхгүй тий. Тэгэл нэг газар эхэлдэг. Тэрэндээ тэгээд дургуй ч юм уу тэгэл дахиад суулдаг. Тэр нь бол яг өмнө ингээд дадлага хийгээд өөрийгөө жоох мэдчихсэн байгаад бол. Тэгээ сургуулийн ажид бол тэр яг тэр мэрэгчлээ хүүсэн оюутны ажил хоёр давхцаад бол ер нь бол явахыг боломжтой. Тэрнээс нэг яах юм байхгүй. Би хичээлээ одоо тий мартуулж байна гэсэн. Угаасаа яг Германы хуулийн дагуу болохоор оюутнууд 7 хоногт 10 цаг ажиллаж болдог тийм 20 цаг шүү. 20 цаг шүү. Тэгээ 20 цаг ч үү. Гэтэ яг 20 цаг ажиллах ч бас амар ихтэй. Нэг унтчаар нэг 10 цаг ажиллахад яг юм болно. Тийм шүү. За окей. Тэгвэл одоо бид нар ингээд 10 жилдээ жишээлбэл хүн ямар мэргэжлэр сурах вэ гэсэн одоо ерөнхий чиглэлээ сонгож гаргадаг болвол яг сурж явах явцдаа одоо дараа нь мэргэжлэрээ сурж явах явцдаа би ямар одоо яг салбарт ажиллах вэ гэдэг сонголтыг гаргахын тулд ч гэсэн яг ингээд бас ажил үзэх шаардлагатай байх нь шүү дээ тийм ээ. Окей. За ерөнхийдөө хэдүүлээ нэг бараг цаг ярьчлаа. Тэгээд өмнө нь манай одоо Instagram-ийн сошиал медиагийн дагагч нарын тавьсан асуултуудыг харъя. Нэг хүүхэд ингэж асуусан байна. Германд хууль сурсан хүмүүс Монголд хуулиар ажиллах боломжтой юу гэж байна. Яг жоох хэцүү л ахал та. Тийм яг international одоо юу гэдэг юм нөгөө компаниудтай Ernst & Young Монголд ажилласан тийм. Эсвэл яг одоо жишээлбэл эрүүгийн хууль ажиллана гэвэл амар хэцүү. Яг бол Монголын хууль чинь шал өөр болохоор тэгвэл сурсан Германы сурсан хууль чинь Монголд ажиллагдахгүй болохоор яг тэр тал дээр ажиллах жоох хэцүү санагдчихна. Гэхдээ яг тийм гадаад компанид ажилладаг ч юм уу эсвэл гадаад компанитай холбоотой ч юм уу эсвэл гадаад компанитай гэрээ мэрээ хийдэг тийм ажил бол айгүй боломжтой. Тийм тэгвэл яг Германы хуулийг мэддэг болохоор тийм яг тэрнээс биш яг яс гэж. Гэтэ яг бас аюул тэгж ярьдаг юм билээ л дээ. Монголын хууль Германы хуультай аюул адилхан гэдэг. Тийм болохоор яг нөгөө догматик тий хуулийн догматик эднэрийн Германы хуулийн догматик мэдсэн байхад Монголд бол яг тэр basic юмнуудаа бол ойлгоод явах. Тийм гэхдээ монголоор би бас нөгөө нэг юунд legalinfo.mn гэж байдаг шүү дээ. Тэрэн дээр би бас нэг хэсэг юмнуудыг ингээд жоохон үнцэн хууль мөрийн уушаал янз бүрийн уушаал ингээд үзэхэд бол бас л хэцүү юм байлээ. Тэгэхээр хүн яг Монгол ажиллахын тулд Монголдоо хуулиасаар дуусчаа тэгээ мэдээж өөрийгөө тий дээшлүүлэх юм дөө мэргэжлээ дээшлүүлэх юм бол гадаадд Германд ч юм уу магистра хийгээд сурч болно. Болоод очиход тийм гадаад компанид ажиллая гэвэл Германыхаа талаас ч мэднэ Монголынхаа талаас мэдэх болохоор гайгүй баг. Тэрнээс шууд яг Германд хууль сур дуусчаад Монголд очиж ажиллая гэвэл надад л амар хэцүү санагдаж байна.
За ямар яалтчгүй Германы хууль болохоор тийм ээ. Америкт нь жишээл мууж уус болгоно нь өөрсдийн гэсэн хуйлаа. Тэгээ бүр нэг муужид хуулиар сурчаад нөгөө муужид нь ажиллана гэх юм бол бараг тэгэхээр дахин шалгалт энэ төр өгдөг. Тий, Америк англи ч юм бүр шал өөр хуулийн системтэй болохоор бидний хувьд бол шал өөр. Тий, яг л нөгөө англи Америк гэдэг чинь болохоор common law гэж болдог. Тэр нь болохоор яг хуулийн дагуу биш. Яг хуулийн дагуултай гэхдээ илүү нөгөө өмнө тийм case study гэдэг өмнө ямар хэрэгүүд шийдэгдчихсэн тэрний дагуу одоо энэ хэрэг адилхан байна уу адилхан биш үү гэдэг аюул тийм Америк кейс харьцуулж хардаг юм шиг тийм. Германд бас Монголч юу нь бол civil law гэдэг хуулийн дагуу аюул ажилладаг. Гэхдээ яг бас өмнө одоо дээд шүүх шийдсэн хэрэг ч юм уу дээд тэрийг харж агаад энэ дээр энийг ингэж бас хэрэгжилж болох юм байна гэдэг ч юм уу. Окей, тэгвэл тэр тал дээр Монгол ядаж Германтай төстэй юм байна тий. Тий, тийм дээр төстэй. Окей. За тэгвэл манай өөр нэг хүний тавьсан асуулт магистр сурахад юу шаардлагатай байдаг, сургалтын төлбөр хэд байдаг вэ гэж. Төрөө нөгөө нэг LLM гэж ярьсан ч тийм ээ. Тэрийг бол усан шалгалтаа өгсөн хүнч тэр бакалавр бичсэн хүнч тэр өгч болдог. Одоо тэр програмд орж. Тэр нэг гол нэг юу байгаа. Нэг өөр ингээ ялгаа байгаа. Ямар ч байсан зүгээр хуулиар сурсан. Юу гацсан. Уучлаарай. Юу гацсан гайгүй юу? Сонсож байна уу? Чи нөгөө ялгаа. Тийм чи одоо түрүүн чи буйнаа хэлсэн шүү дээ LLM гэж байдаг. Эсвэл Master of Laws гэж байдаг байхгүй юу? Тэгээ буйнагийн хэлснээр LLM нь 2 семестр байдаг гэсэн тий 2 семестр 1 жил байдаг. Тэгээд усынхаа шалгалтыг хийсэн хүмүүс тэрийгээ бас хажуугаар нь сурдаг хүлээж авах ч юм уу тий. Master of Laws нь болохоор яг 4 семестр буюу 2 жил сурдаг. Тэгээд тэр нь болохоор яг ихэнх бакалавра хийж дууссан хүмүүс тэр Master of Laws-ыг хийдэг байхгүй юу. Тэгээд тэр нь болохоор бүр яг ингээд мэрэгчлээд явцсан байдаг. За би одоо энэ одоо тий юулээ санхүүгийн талаар хуулиар би мастера хийнэ гэвэл яг тэрүүгээрээ хийдэг. Эсвэл би юу ч гэдэг хөдөлмөрийн тухай хуулийн дагуу хийнэ гэх юм бол тэрүүгээрээ хийдэг. Яг ингээд мэрэгшиж явдаг. Гэхдээ 4 семестр. Яг гоо LLM ч бас яг мэрэгшил явуулсан. Гэхдээ илүү богинохон байдаг тийм. Тэгэхээр гадаадаас тэр нэг жилийн програмд сурцсан байхад Германд хурж ирээд ажиллахад асуудалгүй гэдлүү тий. Тийм. Тэгээ ялангуяа бас солонгийн тодорхойлолт бол илүү өндөр. Одоо PhD юм уу LLM гэдэг тийм зүгээр усын шалгалтаас гадна дахиад тийм хийсэн байхад бол дараа нь салан байлаа арай өндөр бол явчихсан. Тэгээ Master of Laws орохын тулд мэдээж өмнө дуусгацсан бакалавр байх ёстой. Гэхдээ заавал тэр бакалаврын заавал бас хуулийн хууль эрх зүйн талаар бакалавр байх ёстой. Тэгээд эсвэл буйнагийн хэлдэг шиг эхний усын шалгалтынхаа эхнийхэн бичсэн байвал бас Master of Laws хийж болдог. Тэгээд тэр нь цаанаас юм дүн өгсөн байна. За эхний шалгалтын дээрээ 7 оноо авсан байх юм ч гэдэг юм бол чи мастер хийж болно ч гэдэг юм уу тий. Эсвэл тийм яах юм бол гэдэг. Ер нь бол дүн амар чухал. Тэгээд танайх чинь бакалавраар оноогоор явдаг тий одоо бachelor чинь 180 оноо гэж юм. Anti credits гэдэг нь явдаг тийм. Тэгээ одоо манайх болохоор 210 creditsтэй. Тийм болохоор шууд магистр эхэлж болдог. Хэрвээ 180 creditsтэй бакалавраа дуусгах ч юм уу тэгсэн байх юм бол заавал тэр үлдсэн 30 credits-ээ нэг хагас жил одоо дадлага хийх ч юм уу эсвэл илүү шалгалт бичих ч юм уу нэг тэгжиж магистртаа нөхөж ордог тийм. За. Тэгвэл би бас өөр анх сурахтаа мдээгүй байхгүй. Тийм болохоор бусад хүмүүс ч гэсэн сонирхолтой байж магадгүй. Оюумагийн сурсан одоо тэр яг 210 кредиттэй бакалаврын одоо тэр програм нь хэр их байд юм бэ ерөн Германд? Би ер нь харсан чинь нэг тийм олон байдгүй юм байлээ. Ер нь бол мууж одоо Германы мууж болгонд ямар ч гэсэн 1-2 байх шиг байсан би нөө онлайнаар харсан. Берлинд бол угаасаа нэг л байгаа манай сургууль. Тэрнээс манай сургууль дахиад өөр Bachelor of Laws гэж байдаг. Гэхдээ тэр нь 180 credit 180 оноотой. Тэгээ манайх зөвхөн ихэнх нь ер нь 180. Гэхдээ манайх 210 байсан. Ашгүй би өөрөө тэрийг мэдээгүй орсон. Яг арай жоохон олон хичээл үзсэн байх тийм ээ тэрийг авахын тулд тий. Болоор ингэж боддیں۔ Тэр нь ялгаа нь болохоор яг буйнаагийнх шиг манайх шалгалтаа 5 цагаар бичдэг байсан. Одоо яг улсын шалгалт өгж байгаа юм шиг тийм болохоор бид нэр яг 210 оноо хамгийн сүүл өгдөм болов гэж боддیں۔ Бусад өөр Bachelor of Laws сурж байгаа хүмүүсийн шалгалтыг хараад хахад 2-3 цаг л бичдэг юм байлээ.
Манайх бас нэг шалгалтаа заавал 5 цаг хүчдэг гэсэн аахгүй эдний шиг. Энээсээ болоод жоох илүү оноо өгсөн гэж байна. Тэгвэл айгүй мэдээжтэй хэрэгтэй мэдээл байна. Цаашдаа ямар ч лсэн бас мастера хийгээд те ажлынхаа болон цалингийнхаа боломжийг ч гэсэн өндөрсгийе гэж бодож байгаа хүмүүс анханасаа зөв бакалавртаа сурах хэрэгтэй. Монголд хэрвээ та нар бакалавраа дуусчаад Германд магистраар сурыг гэж бодож байгаа юм бол заавал нөгөө нэг C1 гэдэг шүү дээ тий. Quebec-ийн сертификат гэдэг үү? Хэлний сертификат гэдэг. Тэрний заавал C1 байх ёстой. Тэгээд дээрэс нь Монголдоо хуулиа сураад төгссөн байх ёстой. Тэгжиж ордог байлаа тий. Төлбөр хийдэг юм бол Германд нэг 10,000 болов. Үгүй ийм байдیں۔ Master of Law чинь бүр янз бүрийн байдаг аахгүй. Төлбөртөөч байна, төлбөргүйч байна. Зөв одоо манай сургууль дээр Master of Law төлбөргүй. Тэнгуут чи яг нөгөө хагас жилийнхаа ороод ирлээ тий. Тэрийгэ төлөөл яг 4 жил сурчдаг. 4 жилийн 2 жил сурдаг. Өөр Master of Law-с болохоор харсан чинь нэг семестр ихэд 6 сарын 2,000 илүү 2,000-аас 3,000 евро байсан. Тэгэхээр тэрийг 4-т үржүүлэх ч юм уу эсвэл 2-т үржүүлээ яг ямрын нийцээс шалтгаалаад яг гарч ирэх. Тэгээд LLM болохоор ихэнхдээ дандаа төлбөртэй байна. Ялангуяа Германд ч бас гадаадд болохоор бүр үнэтэй. Одоо Америкийн сургуулиуд ч юм уу тий тэдний нь бол тэгэл нэг 50 60 70,000 гадаад тийм гадаад Германд болохоор арай гайгүй нэг 10 маркт гэдэг шиг санагдчихна. Гэтэ ямар ч лсэн бусад мэргэжлүүдээр бол уг нь мастер хийхэд төлбөргүй байдаг шүү дээ тий. Одоо би жишээлбэл улс төр судлаа одоо ер нь л Германд мастер хийхэд бол төлбөргүй байдаг. Гэтэ LLM болохоор арай нэг тийм prestigious тийм арай нэг дээд зэрэг хэллээ. Тэгээд арай төлбөртэй бас байж таарж байна тий. Окей. Мастер асуултууд уншиж чинь тий хэдүүлээ ийм хүмүүсийн тавьсан асуултууд руу орё. За түрүүн тэгээд Монгол бакалавр сурсан хүн сурахад яах хэрэгтэй гэсэн талаар яриад эхэлсэн. Тэгээд тэрэн дээр үргэлжлүүлээд нэг хүүхэд асуусан байна. Монголд хууль зүйн сургууль сурдаг юм аа. Төгсөхдөө 151 кредиттэйгээр төгснө. Сургуулаа төгсөөд Германд шууд LLM суралцах боломжтой юу? Master of Law LLM алангаар сурсан илүү давуу талтай вэ гэж байна. Үгүй хоёулаа яг буруу ойлголцох шиг боллоо тэр нөгөө Master of Law LLM. Хоёулаа юу нь бол адилхан. Гол нь нөгөө нэг LLM буйнагийн хэлдэг нөгөө 2хан семестр сурдаг хүмүүс болохоор яг нөгөө улсынхаа шалгалтыг өгөө дууссан. Тэгээ за би өөрийгөө жахан одоо юу гэдэг чимдээ илүү мэргэжлүүлнэ тийм сурмаар юм. Тэгээд 2хан семестр хэмжингээс сурчигээ сурчдаг байхгүй юу? Хэрвээ хүн бachelorтай зөвхөн бакалавра хийгээд дууссан байх юм бол хүмүүс ер нь тэр 2 семестрээр LLM-ээр сурч болдог. Гэхдээ ихэнх нь нөгөө 4 семестрээр Master of Law гэдгийг сурсан. Тэр нь одоо яг нэг оноо монотой л холбоотой байна. Яагаад гэвэл нөгөө удаан сурч байгаа болохоор илүү наа чинь гэхдээ 60 кредитээр дууссан юм биш тий. 90 юм уу? Тий 90 юм уу 60 юм уу? Тийм манайх болохоор чинь яг 4 семестрээр Master of Law хийж явахдаа нэг семестр дээр 30 гэхлээр 120 оноотой дуусдаг байхгүй. Тэгэхээр яг ингэ оноонуудын ялгаал байгаа. Тэрнээс ч яг хэрвээ мэдээж хурдан дуусаа тий яах юм бол LLM хийж. Тийм хүмүүс янз байдаг юм билээ. Одоо жишээлбэл ажиллаж байгаа компани аль-алийг хийж болно. Тий аль-алийг хийж болно. Нэг нь арай удаан, илүү оноо авч төгсөн, нэг нь хурдан. Тэгээд тэр өөртөө яг ингээ харж байгаа л өмнө би юу хийлээ гэдгийг харж байгаа л яг шийдсэн. Тэгээд LLM гэхэлэр илүү тийм international статустай. Тэгээд Монгол 151 оноогоор төгсдөг гэх юм бол энд хэлсэн чинь 210-аас эхэлдэг гээд 210 оноогоос Master of Law-аас эхэлдэг гээд тийм болохоор тэрнээр жоохон бас юу яаж гарах юм байна тийм жоохон дадлага илүү хийж илүү кредит авахын тулд илүү сонгож өөр хичээл мичээл үзчих хийд юм байна. Бас нэг ийм юу байдیں۔ Оноон дутсан хүүхдүүдэд нэг бас нэг илүү 2 семестрийн гэхдээ зөвхөн нэг хэдэн сургууль тэрийг өгдөг байх тийм одоо Герман хуулийн талаар гэсэн нэг юм уу 2 семестр Герман хуулийн талаар сурдаг. Тэгмээ тэрэн дээрээ илүү кредит аваад
Өөрийнхөө кредиттэй нэмээд тэнгууд чинь 210 ч юм уу 200 ч болоод арай одоо 180 ч юм уу болно шүү дээ. Арай дөхөм тэнгууд яг master of law ороод тэрэндээ бас илүү татлах хийж болоод нэг яг оноо л хэрэгтэй яагаад гэдэм. Тэний наад ярьж байгаа юм чинь айгүй сонирхолтой юм биш. Яг наад хөтөлбөрийг чинь хүмүүс сонирхож үзэх байхаа. Чи нэрийг санаж байна уу? Тий, ямар ч байсан нөгөө нэг Франкфурт Виадрина үний тэр тийм юм уу тийм байлээ. Танаа хам хүн бол бас тиймэрхүү нэг илүү 2 семестрээр герман хуулийн талаар тийм хичээлүүд орж өгдөг. Тэгэнгүүт яг кредит зааваад өөрийнхөө кредиттэй нийлүүлээд илүү 210. Тэгээд чи болохоор Humboldt-ийн хос нөгөө Drittländer Entwicklungsländer гэдэг програм байдаг тийм. Тийм янз бүрийн програм руу ороод нэг жил ч юм уу хагас жил яг герман хуулийнхаар сурчаад оноогоо авч унаас. Окей. Тэгвэл тэрнийхэн линкүүдийг нь гурлаа хайж агаад энэ YouTube дээр бичлэгийнхаа доор тавьчих тийм ээ. Хүмүүс яг судлахад хаанаас эхлэхийг мэдэхгүй байж магадгүй. Тийм ямар ч лээсээ уянгаад хэлэхэд одоо энэ 51 оноотой бол яг мастер юм уу LLM-д бакалаврт ороод голоос нь сурах юм уу эсвэл бол манай хоёрын хийсэн хөтөлбөрүүдийг судалж байгаа сурах шаардлага бол гарнаа гэж хэлж болохоор байна. За өөр Монгол бакалаврт сурсан хүн Германд төрийн албаны шалгалт өгч төрийн албанд ажиллах боломж байдаг уу гэж байна. Харин тэр нэг тийм асуудал байгаа. Германд нөгөө төрийн албанд ороход бол заавал Германы иргэшилтэй байж байх ёстой, паспорттай. Тийм болохоор яг заавал эндээс герман хүн болж ижил төрийн албанд орсон. Тэгээ би өөрөө болцсон болохоор тэгээд орсон. Тэрнээс ч бас тэгэл компанид ажиллах байсан баг. Тургуй маяг л яваасан баг. Тийм яг өөртөөхөө төрд бас өөртөөхөө хүмүүсийг оруулах байх л та. Яг тийм байлээ. Окей. Гэхдээ энд манай золоос асуусан байна. BWL чиглэлээр мастер хийсний дараа амт лаufбанаар явах ямар боломж байдаг вэ? Төрийн албан хаагчийн шалгалт нь яг ямар нэртэй вэ мөн энэ талаар жоохон дэрүүлж ярьж өгөөч гинэ. Өөрөө одоо Германд BWL-ээр сурсан юм уу тий? Тэгвэл германаар нь өгнүүдийг оруулаад тайлбарлчихъя. За яг тэр хийн зориулаад. Тэр нь болохоор яг Quereinsteiger гэж бас байдаг. Өөр одоо тий юм сурсан хүмүүс орж болдог. Тэхийн тулд заавал орох яг тэр захиргааны газар wie zum Beispiel Senatsverwaltung für Inneres, Senatsverwaltung für Europa und Kultur, Senatsverwaltung für Finanzen гэл янз бүрийн Senatsverwaltung руу өөрөө Bewerbung-а явуулаад тэгээд тэрэнд нь болохоор trainee program гэж байдаг. Тэр нь 2 жил. Тэрэндээ болохоор 2 жил ажиллангаа, 2 жил тэр одоо юмас сурангаа, цалингаа авангаа тэгээд 2 жил сурч агаад тэрийгээ дууссны дараа яг лауфбан руу орж болдог гэсэн үг байна. Тэгэхээр яг өөрөө эхлээд заавал application apply бүх юмаа өөрөө apply хийгээд хэвээ авах юм болвол 2 жил тэнд сурч ажиллаж байгаа тэгээд орж. Тэгэхээр ер нь амар хэцүү. Тийм. Манайсаа яг тийм чиглэлийн зураг болох юм. Тэгээд мастера дуусчихсан байсан ч заавал 2 жил трейнинг хийдэг юм уу те гинэ. Тий, заавал трейнинг хийдэг тийм. Мастера бакалавр хийх юм бол тэр чинь төрийн албанд орохын тулд чинь янз бүрийн юм юу байдаг вэ хөөе? Niveau штуфэнүүд байдаг. Бакалавртай хүмүүс яг дундх зэргийн A9-өөс A12 хүртэл гээд магистра хийсэн байсан A13-аас A16 гээд солингийн тодорхой. Тийм. Гэхдээ ер нь бол хийж байгаа ажлын адилхан. Тий. Тэгэн гууд чинь магистра хийж дууссан байвал A13-аас A16-гийн цалин авах төвшингийн тийм ажил хийгээд тэрний өмнө заавал traineeship хийдэг. Окей. Тэгвэл үргэлжлүүлээ зоологийн асуултанд та хоёр маань дараа презентинг явуулж байгаа. Тэгэхгүй дараа нь YouTube дээр тавих болохоор илүү сунжаад иж магадгүй бас. Тэгээд ер нь өөр заавал манай холбооны гишүүд гэхээс гадна одоо энд оролцож байгаа. Тэгээд дараа нь энэ бичлэгийг үзээд тавьмаар байгаа асуултууд байх юм бол манай хоёртой холбогдоод асуултууд тавьж болно гэсэн шүү. Тэгээд өөрсдийнхээ мэдээ хэмжээнд хариулаад өгөх байгаа хаа. Application. За тэгээд ерөнхийдөө ингэж нэлээ наривчлаад бас мэрэгжил талаар ярьчлаа. Гэхдээ хүмүүс хэрэгтэй мэдээлэл хүргэсэн байх гэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө гэхдээ анх яг нөгөө энэ
сэдв рүүгээ буцаж ирэхэд энэ мэрэгчлэр одоо яг сурахыг бодож байгаа. Тэгээд хөлт болд юм уу гэсэн хүмүүст яг одоо эцгийн ингээд яг зөвлөгөөгөө өгөөж тэгээд та хоёр өөртөө бас сурсны ингээд дараагаар юунд хамгийн их ингээд талархаж байна тий энэ мэрэгчлийг ингээд эзэмшснээр юу хамгийн гой санагдаж байна гэд бас жоохон уран зориг өгнө. Миний хувьд болохоор одоо яагаад би амар энэ одоо эрхцэн сурсандаа амар хаппи байгаа вэ гэхээр бүх чиглэл рүү ингэж орж болдог тий хуульчдын компани одоо хуульчдын холбоонд ажиллаж болно. Зүгээр компанид ажиллаж болно. Түс NGO тий одоо organization энтерт ажиллаж болно тий бүх юм руу ингэж ордог болохоор надад тэр амар сонирхолтой санагдчихж байгаа. Тэгээ одоо энэ компанид яг нэг 2 жил юм ажиллачаад миний хувьд болохоор дараа нь тийм NGO-д ажиллавал амар сонирхолтой санагдчихж байгаа. Тэгээд одоо хөл сурах байгаа хүмүүст юм хэлээ гэвэл анхнаасаа л айгүй мотивацийн өндөртэй л байх хэрэгтэй юм билээ. Тэгээд юмаа сайн тууштай хийгээл тэгэхэд бол яг амжилттай төгснө гэж хэлмээр байна. Миний хувьд юу бас адилхан. Тэгээд гэтээ би хүмүүс яг уран зориг өгөх гэхээр амар хэцүү байна. Яг уран зориг байхгүй мэдээж бодтой өөрийнхөө зүгээс л яг нөгөө заавал хууль сурмаар байгаа нэг хүмүүс чинь зарим хүмүүс чинь ингэ анханасаа мэдчихдэг шүү дээ. Би юу энийг заавал сурна. Тийм хүмүүс л миний бодлоор хууль сураасаа гэж хүсэж байна. Тэрнээс зүгээр энэ хууль сурч ингээ гой сонсогдчихээн эсвэл тэр манай ээж нам сур гэсэн аав сур гэсэн эсвэл хүмүүс гоё харагдах юм аа гэснээр битгий сураарай. Яагаад гэвэл энэ мэрэгчлийг хүн сурахаас өмнө заавал өөрөө тийм зориг тавиад за би заавал энийг төгснө ийм хийх ёстой гэд анханасаа тэрийг мэдж байгаа өмнө л энэ мэрэгчлэлээр юу мэрэгчлээ сурвалж гайгүй сайн явна. Тэрнээс ш яагаад гэвэл миний хувьд надад амар хэцүү санагдсан болохоор би яг тэгж хэлж байгаа байхгүй. Тэрнээс ш тийм болохоор цаа нарын яг мэрэгчлээ сонгохоос өмнө сайн бодорой л гэж хэлмээр байна. Айгуу үнэтэй юу сурч эхэлчихэд тэгээд улам сонирхолтой болж магадгүй тий яг сайн юм хийгээд явах тийм магадгүй. Энэ чинь үнэхээр амар гоё юм байна гэдэг чинь амандаа жоохон мэдхгүй байна жоохон тий эхлээд эхний семестр хийгээд үзье гэдэг чинь тийм хүмүүс бол яг хөө нэг жил ингээд туршаад үзье гэж оруулах болно. Тийм яг наадах чинь байна. Эхний жил та нарт ерөөсөө таалагдахгүй юм ойлгохгүй ер нь цаашаа явхад амар хэцүү санагдав шууд болоод өөрөө сонгоорой гэж хэлмэ. Яг ялхан гэж. Тийм нэр яг жил цаг хугацаа өгч болох юм байна. Гэтэ яг дараа нь жилээс стресс та нар ерөөсөө болохгүй. Гэтэ би энийг эхэлсэн юм чинь заавал сурах хэрэгтэй гэж бити бодоорой. Тэгээ ялангуяа ингээл эхэлчихэл хүн болгоноо би хууль сурж байгаа гэдэг. Тэгээд жилийн дараа болчихвол хүмүүс миний талаар одоо юу гэж бодох бол тэгэж тэрнээс айх ямар ч тийм шаардлага шууд болол яг өөрөө дуртай юмар суух хэрэгтэй гэж хэлмээр байна. Тийм байна. Яг зоогийн нэг асуулт байсан тэрийг яс хариулъя. За тэгдэг. Юу хэлний шаардлага гэдгсэн. Ямар ч үсэн герман хэлтэй сайн байх ёстой C1 гэж хэлсэн. Англиар бол байхгүй. Чи англиар мастраа юм уу бакалавра хиймээр байвал англи хэлтэй ус орнолвол явчих. Тэрнээс германд ирээд англиар хуулиа сурна. Гэтэ яг юу гэдэг вэ? Яг international business ч юм уу тийм LLM зарим хичээлүүд англиар явагддаг. Гэхдээ дан герман хэлгүй англи хэлтэй бол миний хувьд ирээдүг харагдаж байна лээс. Тийм би ч гэсэн тийм юм ерөөсөө сонсож байгаагүй юм байна. Тэгээд яг зарим хичээл англи хэлээр байдیں۔ Нэг хоёр хичээл. Тэрнээс бүгдээрээ бол герман. Тийм болохоор би даалт бас амар их бичдэг шүү. Хэрвээ сурч эхлэхий бол. Аха. Шалгалт гэж яриад байсан бас медалч гэсэн байдгаа гэж чинь тийм ээ. Окей. За ямар ч байсан хэдүүлээ өнөөдөр гоё ярилцлаа. Та хоёрыгаа оролцсонд маш их баярлалаа. Өнөөдрийнхаа бүтэнсээ өдрийг ч гэсэн бид нартай хамт өнгөрөөсөн сонсогч нартаа бас баярлалаа. Тэгээд өдрийг сайхан өнгөрүүлцгээгээрэй. Тэгээд мэржлээ зөв сонгоорой. Харин тийм сайн бодоорой. Гэтэ Монголд ер нь бол айгүй тийм хэрэгтэй юм мэргэжил гэж бодож байгаа. Тийм бид нар тийм дараа нь
өөр улс орны хуулийг мэдээ те суралцсан дараа юу байж болох юм, юу байж болохгүй гэдгийг сайн мэдээд авсан бол Монгол улстай дараа нь бид нар л юм хийжтэй тийм үү? Харин нөгөө ажиллаж болохгүй гэж хэлсэн байгаа. Гэхдээ яалтчгүй л яг Монгол Америкийн хууль зөвлөгөөд анх нөгөө үндсэн хуулийг бичиж хаад очиж бичлсэн болохоор айгүй төстэй юмнууд яалтчгүй байд юм билээ. Тийм болохоор Германд сурсан байхад бол Монголдоо одоо жишээл оройны ангид суугаад ч юм уу тий дахиад ямар ч лээсээ Монголтой ажил ер нь олон улсын диплом бариад очиход Монголд бас яг ажиллаж болохгүй. Гэтэ хамгийн гайгүй юм нь бол Монголдо яг сурч дуусчаад эндээ ирээд мастрал эхлүүл яг ер нь бол яг таарах юм шиг санагдаад идэв. Яагаад гэвэл Монголын хуулийг мэдээд сураад өгсөн. Тэгээ ирээд өөрөө мэдлэгээ дэвшлүүлээ те. Тийм. За ингээд өнөөдрийнхээ ярилцлагыг дуусгая. Тэгэл бас бараг 90 минут ярьчих. Дэвчээртэй сонсон та бүхэндээ баярлалаа. Тэгээ асуултууд байвал коммент бичиж үлдээгээрэй. Тэгээд манай хоёрын Instagram хаяг манай Instagram дээр таглагдсан байгаа. Тэгээ холбоо барьж олно шүү. За баяртай. За баяртай.